подкаст эхэлж байна. За өнөөгийн подкаст энэ удаа ээжийг бас дахин одоо урилгаар оруулж ийн гэх юм уу та тийм. Өрсөн чи өрсөлт гэж шүү дээ. Тийм. За тэгээд хамгийн гол юм нь юу гэхээр өмнөх подкастн дээр маш олон уусууд за ээжийн нөгөө илгээ солиулсан талаар дээрэс нь энд эмчилгээ хийлгсэн талаар за мөн одоо яавал одоо наач очиж яг тань шиг ингэж эмчилгээ хийж болох вэ гэдэг асуултууд маш их ээжэд болон за манай пэйжээр мөн миний одоо фейсбુક руу хувьчилж итер маш олон улсууд одоо захидал битсэн учраас за тэр болгонд нь ээж ингээ хариулаа тэр болгонд нь ингээ яриад ахаа айгүй хэцүү байсан учраас одоо яг ямар нөхцөл байдлаар ямар түүхээр одоо ээж энд хурж ирээд энэ эмчилгээнд ингэж орвоо гэдэг яг өөрийнх нь босон бодит байдлыг эхлээд нэг подкаст хэлбэрээр яриад тэгээд одоо цаашдаа эмчнэр юу гэж зөвлөсөн тэр талаар хоёлаа ярьсан дээр баха гэж бодчих. Тэгээд нөгөө захтал битсэн усуд маань эмчнээс бас та бүхэн бас сайн сонсоод өөрийнхөө асууя гэж бодож исэн юмнууд та хариултыг авах байхаа гэж бодож байна. За хоёлаа эхэлэх үү? За тэгээ. За хамгийн анх яг хаанаас одоо хамгийн анх өвдөж эхэлсэний талаараа тэгээ яг ямар одоо юу вэ гэдгээсээ одоо ямар өвчтөө байсан гэдгээсээ эхэлсэн дээр баг гэж бодож тээ. За эхлээд юуны өмнө одоо надаас бүх одоо энэ эмчилгээ үйлчилгээ бүх зүйлийг сонирхож асуусан над руу мессеж бичсэн бүх хүмүүс энэ өдрийн минь төргий тэгээд өнөөдөр амралтын өдөр одоо та бүхэн сайхан амарч байна уу. За би хоёр чиглэлээр л яри үндсэндээ миний өвд яаж өвдсөн хүмүүс нэг их сонирн биш байх. Энэ улсад ямар шугамар орж ирсэн эхлээд яг ямар эмчилгээ яаж хийгдсэн гэдэг нь хүмүүст их сонирн байх. За тэгэхээр зэрэг юм байна. Би 14 онд ерөнхийдөө 6 дугаар сард яг миний өвчин одоо хүндрэл хэлбэрлүүгээ ороод Монгол улсад групп торсон. Тэр хүртэл би улсад ажиллаа хийгээд ерөнхийдөө би бол гайгүй байсан байхгүй юу. Тэгэж нэг их илэгний Монголын эмчнэр ерөөсөө картон дээр ингэж бичдэг байсан. Илэгний гадаргуу та нар өөрсдийнхөө одоо эмчи эхот хараад битсэн зүйлийг айгүй сайн нягтаж уншмаар юм бэлээ, мэдмэр юм бэлээ. Надад одоо үргэлж ингэж хүчдэг байсан байхгүй. Илгэний гадаргуу ойлт жигд бус багт одоо өөр хар өөр хэлэх юм бол аван тавтай л гэж байгаа байхгүй юу. Ойлт жигд бус илгэний гадаргуу ерөөсөө жигд бус илэг өөхлөлттэй. Энэ үгийг би аюу олон жил бичсэн ирнэ. Эмч надад энэ үг Google-ийнхээ тайлбар хэлдэггүй. Ямар утгатай гэж. Ямар утгатай хэлдэггүй. Ямар ингэдэ онш тавьж байгаагаа хэлдэггүй гэснээр би мэддэггүй. Илгэний гадаргуу ойлт жигд бус тэгэхээр зэрэг энчнээс эхлээд л тэгж онш аваад бичигдэж эхэлснээс эхлээл надад бас сероз үүсэж исэн байна. Одоо энд ирээд ойлгоход яагаад тэр удаа биднес нэг үгээр хэлэхэд малын гидс доторыг ингээ гаргаад ирэхэд илэг бол ерөөсөө яг ингээл гүлийсэн улаан эрэхтэн харагддаг шүү дээ. Тэгэхэд миний илэг тухайн тэр онш тавигдаж яахдаа гадаргуу нэгээ цоохортсон жигд бус болцсон байсан юм байна. Одоо зүүрлж хэлэх юм бол дочин шиг юм байна шүү дээ. Одоо тийм ч бишээ. Одоо ингээд нэг аван тав одоо өөрөөр хэлбэл одоо зүүрлж хэлэх юм бол одоо нэг ингээд нэг батгтай нүртэй нэг хүмүүс байдаг да. Цагар болцсон. Нүхтэй олцсон. Тийм л хэлбэр лөө байсан байна. Одоо яг бодход миний бодлоор бол тэрийг л хүн аягүй сайд тухайн үед би өөрөө ихд ойлгоод биений илэг болохоо болж байгаа юм байна шүү гэж ойлгож ирсэн бол эмчилгээ дэрт хамрагдаад хоол унтаа эрт тохируулаад ингээд архтай арчаатай явсан бол илэг солиулах хэмжээнд хүртэл би муудахгүй байсан байх гэж бодож байгаа байхгүй юу. Яг тэр би өөрөө өвчнөө ойлгодгоо, оншийг ойлгодгоо. Ингээд зэрэг бас манай Монголын эмчнэр хүмүүс анх ингээд үзүүлж байгаа хүмүүстэй оншийг ойлгуулдаг. Тэгэж онш бичүүлэг гарч байгаа хүн чинь өөрөө бас анх шатны мэддэгтүнтэй ойлгож явах хэрэгтэй байсан байх. Илэг өөхлж ин шүү. Та илэг таньны илэг өөхлөлттэй байна гэдэг бол илэгэнд бас маш муу үзүүлэлттэй. Илгийг өөрөө тэр өөхөссөн гадаргуу чи илгийг өөрөө гимтээдэг юм байна. Тэрийг бас өөрө би эвт ойлгосон бол өөрөө одоо биендээ арчаатай хамдаад дасгал хөдөлгөөн хийгээ хоол оцох зүйлээ хөдөлгөөнтэй байгаад тэр илгийг өөхлөх хэмжээ дотор илгийг дачаалал өгч тархлахгүй байсан юм байна гэдэг.
Ягаад би нэг хідээдэг юудэгтэйч биш. Өөрөө нөгөө 8 9 цаг дандаа суугаа ажилтаа огт хөдөлтгүй суугаа ажилтаагаасаа болоод яг таргалцсан. Тэрийг олохоор зэрэг юу гэж ойлгох вэ гэж бараг л хүмүүсийн хэлдэг нэгд буйны тарга. Хоёр би хөдөлгөөнгүй суугаа ажилтаа юм чинь таргалалгүй яах вэ? Насны юм гэж ойлгодог байсан. Энэ бол ерөөсөө маш буруу. Ягаад тэгэж илэг өөхснөрөө илгээ өөрөө гимтээгээд тэгээд илгээ өвчлүүлж ирсэн байна гэдгийг л энд ирээд ойлгож байгаа байхгүй юу. За тэгэхээр зэрэг хүмүүс одоо эртнээс өөрөө чинь яг ингээд эмч үзээд ер нь таны илгээний гадаргуу харахад одоо яхаа аппарат нь жигд бас ойлттай юм байна, энэтрэ өөхлөлттэй байна гэж бичүүлэл би ямар эмчилгээнд тамрагдах вэ, яах вэ, яах вэ, одоо би юун дээр анхаарах вэ, одоо тий илгээний өөхлөлтийг яаж бууруулах вэ, одоо муу холестерин гэдэг үзүүлсэн шинжилгээгээр муу холестерин өндөр гарахаа зэрэг дотоод өөх энэ чинь буруу үзүүлэлт болоо явчих жоохгүй муу үзүүлэлт. А тэгэхээр зэрэг энийгэ болохын тулд би яах вэ, яах вэ гэдгийг эмчтэйгээ зөвлөд өөртөө анхаарал баг залуу гэлтгүүгээр арчаатаа явах юм бол над шиг ингээ илдэг солигдох хэмжээнд хүртэл муудахгүй гэдгийг урьдчилан ингээд анхаарал ярьж байгаа байхгүй юу. А тэгээд би ийм манштайгаар 14 оны 6 дугаар сард уураг алдагдaltaй гэсэн ойштойгоор гүрв тогтоолгоод тэгээ уураг алдчихжээ шүү. Урагны алдагдaltaй гэж хэлэгдэж би ойлгоогүй байхгүй юу. Уураг алдна гэж юу хэлээд байгаа. Уураг алдхаар зэрэг бүрвт ордог юм байна гэдгийг мэдээл. Тэгтээ би цаагаараас өөртөө бас бацалтай би яг гүрвт орж ийна гэдэг чинь миний би цаагаараа муул байна да гэсэн л сигнал авсан болохоос ш. Миний илэгний сероз өндөр хэмжээнд тулж ийн гэж ойлгоогүй бас. Тэгээ 14 оны 6 дугаар сард намайг илэгний сероз, уурга алдагдaltaа, илдэг өөхлөлтөө хавантаа гээд гүрв тогтоолдох гээд очиход тэр гүрв тогтоодог тэр инженерийн зөвлөгөөний тэр 10 дугаар төвийн дарга нэг эрэгтэй хүн байсан. А иймэрхүү онцтой хүмүүс Монголоор дүүрэн байгаа. Энийг гүрвт оруулаад байх шаардлагагүй. Бараг серозынхаа эмчиг томруулаад дэр гэж хэлээд намайг гүрв тогтоолохгүй гаргацсан байхгүй юу? Мууца. Тэгсэ чи манай өрхийн эмч хүй болохгүй таа бол болохгүй. Яруусе ийм байхад таны гүрв тогтоолох та эмчилгээ тамрагдахгүй ёстой болохгүй нэ тэрэгэд тэр эмч хүүхэн одоо хинч гэдэглээд болормоо эмч. Нэгдүгээр хорооны тэр өөрөө нөө дараа руугаа буцаж орж ижээ чинь болохгүй гэж ижээ надад гүрв тогтоохоор энэ хүүхэн надад өрхмийн гүрвийн мөнгө олж өгөх гэл ингэж энтэй гэсэн бодол төрсэн болохоос биш би өөрөө цавар муудцсан байна гэсэн бодол төрөөгүй. Тухайн үед яа тэгэхээр зэрэг тэр 10 дугаар төвийн дараа өөрөө багт ийм онш зур цахас авал байгаа мэгаа гэд аюу хинэггүй илэнгүүд нь би дотроо бас л баярлж байгаа юм чи. А тэгвэл би гайгүй юм байна гэсэн чи тэр эмэгтэй юм чи хоцор үгээ та болохгүй хэзэр би өөргөө муу байна уу сайн байна уу гэдгээс ойлгохгүйсэн байхгүй юу. Тэгэхээр зэрэг эмчнэрийн энэ хандлагад хүн өөрийгөө бас би сайн байна уу муу байна уу би одоо яг айх ёстой юу өөрийнхөө биен дээр хяналт тавьж цаашаа яг ингэж эмчилгээнд анхаарах ёстой юу гэдгээ мэдрэх ёстой байсан байна. А тэгэхээр тэр эмч эрэгтэй эмч намайг бол бас л буруу хинэггүй зангаасаа бас морийн унуулчих шахсал байгаа байхгүй юу. Тэр эмч надад анхаарлаа тавар болохгүй тавар эмчилгээ тамрагд одоо яаралтай эмчилгээд ороо шүү тавар ураг алдна гэдэг их муу үзүүлэлт юм байгаа шүү этэр гэж ойлгуулаагүй бол за нэг ийм учиртай. За ингээд би ураг алдагдaltaа ийм онштойгоо ерөөсөө л 14 оны 6 7 сард ойлгож байгаа байхгүй юу. Хүн өөрийнхөө өвчнийг мэдэрч эхлэн ойлгоно гэдэг чинь бас их том алхам болж байгаа байхгүй юу. Тэгээгүй хинэггүй яваад дэсэн мэт эцсийн тулгаад хүү хай болдог. Тэгэл хөт очиж штий. Эмчлэгийг авч амжаагүй нөгөө оройтно гэдэг чил тэрийг хэлээд байгаа юм байна. За тэгээд 11 сар би Солонгос яваад Солонгос очоод үзүүлээ. Тэгэхээр Солонгосын эмчнэр, Солонгосын эмчнэрүүд ерөөсөө шууд хилдэг юм байна. Танд бол ерөөсөө ямарч эмийн эмчилгээ, танаа монголчууд ардын эмчилгээ зүү юм уу барай засалт их дуртай ард хүмүүс шүү. Танд бол тийм эмчилгээ огтос таарахгүй. Та тэр тусмаа илгэрүүгээ зүг тавиулаад бариулт нь инээд тэрэгэд буруу гэж яах юм бол танд нэг бол тэр бол шууд өхөл төрөгнээ. Энийг нэг тату ойлго. Хоёр тал танд эм болон эми эмчилгээ, янз бүрийн тарианы эмчилгээ огтос нэмэр болохоос өнгөрчээ. Та бол баг оройтх шатантай орсон өвчтөн байна. Ингээд танд бол илэх шилжүүлэлт суулгахаас өөрөөр ямар ч тийм эмчилгээ үлдээгүй байх гинхүүд нь бистэ шокт орж байгаа байхгүй. Яа тэгэхээр ерөөсө 6 дугаар сард нь би юу ягаад
Групт ороод өөрийгөө муу байна гэдгийг ойлгож исэн хүнд 11 дугаар сард нь штэ 10 сарын сүүлээр 11 сар гээд би Солонгост очихдоо шууд тэгж хэлэхэр би ч одоо юу болцсон болоо гэд. Тэгээд би аюу сань ингээд гитс ингээд томроод идэгсэн. Тэгтэн би тэгэл тархлаал байгаа юм багтаа л гэж боддог байсан болохоос биш. Би гитсэрэ дүүрэн устай байгаагаа мэдээгүй байсан байхгүй юу? А услаал яваад ич тэр ус нь ингээд дүүрээ. Хевлийн хөндий ингээд усаар дүүрээд ингээд устай болоод яваадсан гэдгийг мэддэггүй байсан байхгүй юу? Ингээд надад шууд хэлсэн л дээ Солонгосын тэр асааны эмнэлгийн эмч нар танд бол эрэгтэй шилжүүлэлт суулгад хагалгаа хийх өөр эмчилгээ байхгүй. А та зөвшөөрвөл манад эрэгтэй суулга хагалгаанд орж болно. 250-аас 200 сая вооны өртөгтэй хагалгаа хийгднэ. А дээрээс нь та бол Б, С вирустэй, вирусын идэвхтэй өндөртөө дээрээс нь нэмдэг нь сахарын диабети 2 дугаар шатанд орцсон өндөр цайхрын үүтэй зүйлэлттэй. А тийм учраас цагалгааны явц бол хагалгаа бол хүндрэлтэй явагдан сахар өндөртөө нөхцөл хагалгаа хийхэд цус алдах магадлал маш өндөр байдаг. Ийм эрсдэлтэй хагалгааны танд орно гэд ингээд ярьцсан чи би ч одоо бараг өөрөө эрүүл гэж бодож исэн хүн чинь. Жохоо ураг алдсаж жохоо л өөрчлөлтөө нөгөө 10 дугаар төв эрэгтэй юм чи чинь бараг ийм хүн захаас юм байдаг гэх тухай жоо тайвширцсан юм чи. За ингээд би бүр шокд ороод ингээд тэгээ яаж илэг солидгийн нэтрээ болсон чинь одоо ойр дотны төрөл төрөсөдөөс үндэсний бүлэг тааруулж байгааг ингээд илгийн солино. Илэг авнаа. Тэгээд илэг тань дээр солино гэж хэлсэн. А тэгэд одоо би чинь ганц хүү ганц охинтой хүн. А яг тухайн үед л цусны бүлэг охиноор бол таарсан. А тэгэд охинд манай охин бол ичи би шууд үгүй. Одоо ингээд л өрөөсөө бүхэл юмаа за юу яа одоо тэр мөнгө төгрөгж юуж үйдгийн агаа хөтөр бол одоо бүгдийг таны төлөө хийн. Мм. Одоо таал одоо ястаа яг л үлдэх хэрэгтэй гэж инглээ. Тэгэхээр зэрэг би бас бодсон л да дотроо би ч бас их хүн ээж хүн миний өхөж одоо гэрлээгүй хүнтэй суугаагүй хүүхэд гаргаагүй ийм байхад охиноосоо ингээд эргэтэн мэрэгтнийг аваад ингээд би 100 наслаач юу гөрч юу гэт ингээд дотроо ингээд ээж хүч ингээд олон бодолд ингээд ирж байгаа байхгүй юу. А тэгэхэд 14 оны үйл явдал юм чинь 14 оны 5 дугаар сард төвшөд өлгөнө хоёр маань шивэд рүү ирсэн байсан. Энэ хоёрын бичиг баримтаас нэг тухайн үе яг эрэнгүүтээ шууд ингээд амьдрах эрх мэрэг гарахгүй учраас наашаага намайг одоо муу байна гингүүд нь төвшөө хүрээд ирэх визний боломжгүй байсан уу яахгүй юу. Тэгэхээр зэрэг би дотроо юу гэж бодсон гэхээр зэрэг за нэгэд би ийм муу байгаад эмчлэгээгүйгээд энэ мандаг орны эмчнэр хэлж байгаа юм чинь ерөөсөө охины ихчлэлтэй явцсан эцгүй хооронд өөрөө гээд нэг сайхан охинтой бүх захиас махиас үг мөгөө хэлээд компьютер дээр нь бичиж орхилоо. Одоо ерөөсөө хүүтэйгээ амьд дээр нь очиж шивэдэд уулзаал. За хүтгэн бол тэнд үхээ хүүтэй эмчлүүлдэг бол эмчлүүлэл тэгэл л учраа л тий. Тэгээд тэр төвшөө бас энэ тас ингээд ямар шугамар яаж эмчлүүлдгийг хүн гаднаас авч эмчлүүлж болдгийн болоо нэтрэ гэдэг хөрхмийн судалч хэлсэн. За би та надад түр зогсоож байгаа. Би яг энд юу болж ирсэн юм яг үргэлжлүүлээ яри тээ. За ээжийг одоо ингээд нөгөө Солонгост очоод за эхгийг бол зайшгүй солихоос аргагүй байна гэдэг мэдээг бол би энд амьдэр дөлгөнөр төр ирчээд эн чинь үсрээл нэг үлээ 2 сар болж ирсэн үү. За тэгээд тэр үед сонсчоод бас л одоо энэ шоконд орж байгаа юм чинь. За тэгээд дүүтэйгээ яриад юу болох вэ яах вэ хөө гэд. За тэгээд манай хамаатан садангууд бүгд одоо ярилцаал тээ. За Солонгост илгийн солидгийн байна. За Монголд байгаа байр маяг одоо ч бүхэл зарж болох бүх юмыг зараад за тэгээд одоо ингээ ээжийг одоо энэ ээжийг одоо эмчилгээнд оруулах хэрэгтэй гэд надад одоо манай хамаатан садангууд бол зөвлөж ирсэн. За тэгээд би за Солонгост бол ингээ оруулчихт юм байна. За тэгвэл Солонгост хамгийн гол одоо Солонгост оруулахар за үн төгрөгийн одоо ингээ яг тухайн үед нь илгийн ингээ солиулаад болчихт юм байна. Хамгийн гол юм нь болохоор юу гэхээр арталын одоо тэр нөгөө им а дээрэс нь нөгөө үзүүлэх одоо тэр нөгөө нэг асрамж халамжийн үйлчилгээ нь бол бас дахиад давхар бараг хагалгаа хийх дайны зардал болж байгаа байхгүй. Энийг ингээд нэлээ сайн бодоод за ер нь яавал дээр вэ гэдгийг би эндээ ингээд судалж ирсэн л дээ. За тэгээд судлаад ерөөсөө л ээж нь ерөөсөө өөрийнхөө хажууд авчирээ тэр холоос ингээд ах айгүй хэцүү юм байна гэд ерөөсөө энд судлаад ирсэн чинь шивээдэд бас илгэний хагалгаа
солидог гэдэг юуг сонссон хүмүүсээс нь а дээрэс нь Францад бас маш сайн солидог гэж сонссон. За тэгээд ерөөсөө за энд л ерөөсөө үзээд аль тийм энд л хамгийн эцсийн найдвар юм байна гэх. Тэгээд ямар шугамар яаж солих уу гэд судалж агаад ээж рүү аяллалын виз явуулсан байгаа тийм. Одоо аяллах явуулсан байгаа. За та аяллалын юугаар энэ урилгаар ингээд энд хүрээд ирээ. Энд хүрээд ирсэн цагт болох юм байна гэд тэгээд яасан байгаа. За. За тэгээд за ингээд би яг одоо өөрөөр хэлбэл одоо охинтой хамаг гэрээс мэрээсээ одоо цагчиж байгаа байхгүй одоо гүнл юм бол хүнд юм байна. Одоо миний махан ганцаараа үлдээ. Хамгийн гол нь юу би бод тооцоолсон гэхээр зэрэг төвшөд төр ирээр хагалгаанд орлоо гэхэд манай охин виз нь өөрөө чөлөөтэй ингээд ирээд ээж болохоор визтэй байсан учраас охинтойгоо би уулзч болохыг ахүүтэйгэл нэг амьд мэд уулзаад хоёр ясаа ингээд юу яйдаал гэсэн бодолтойгоор орж ирсэн. Нарийн ширийн шивэдийн имчилгээ үйлчлэгээ энийг бол үндсэндээ бол би бол сайн мэдэхгүй байсан. А төвшөд төрөл хүтэйгэл уулзсан бодолтой ирсэн. Ангид би 1 дугаар сард Монгол руу яваад буцаад Солонгосоос 1 сарын яг 2-нд буцаж ирсэн. 1 сарын 13-нд нөгөө Герман элчингийн Швед руу чинь Шенгений орны визээр явдаг. Хүмүүс ямар визээр Швед руу ордог юм гэж бас асуусан байсан учраас хэлж байгаа Швед руу Германы элчинд материалаа өгөөд Шенгений виз даруулад тэгээд энд орж ирдэг юм байна лээ. А тэгээд би 13-ны цаг аваад Германы элчинд шууд айли виз хүссэн. А энд надад урилгыг бол одоо төлгөө нөгөө үеэл ахын урилга бичиж өгөөд би 14 хоногийн визтэйгээр айли визээр энэ улсад орж ирсэн. Энэ улсад орж ирэхдээ замдаа би 10 хэдэн цагийн нислэгээр туркар дамжаад орж ирсэн учраас онгоцон дотор би өөртөө маш их ядарч өмнө зоригтой орж ирсэн. Онгоцон дотор маш их ядраад орж ирсэн. 1 сарын 25-ны шүн онгоцноос буугаал ерөөсө 27-ныхаа өглөө би эдний Королевско Путингээгээд эмчлэгтэн шууд хэвцсэн акутаар нь. А тэгэхэд би акут гэдэг нь яралтай тоо. Яралтай тоо зөөхөр. Тэр хооронд чинь би өөрөө нэг л өдөр эдний тун чадсан. Би маш өвдсөн байсан, муу байсан. А тэгээд эмчлэгт ирээд намайг шууд хэвтгэхэд эмч нар прайгу гайхажсэн. Ягаад тэр зэрэг би муутай хүн бүр ингээд олон цагийн нислэг туулаад ингээд шууд эмнэлэгт ороод ирнэ гэдэгт бол айгүй гайхаж ирсэн. Тэгээ би 1 сарын 27-нд тэвтээд шууд үнэнгээ хэлсэн л дээ. Ягаад гэхээр зэр би бол өөрөө ийм элэгний одоо ийм хатуур сэрэз сайхар гэсэн үгээр Монгол дэмжлүүлж ирсэн. Энд манай хүү байсан хүүтэйгээ уулзахж ирсэн. Гэл ингээд хэлсэн. Тэгээ түлээж авсан эмчнэр хүлээж аваад тэгээд намайг шууд таныг одоо тий ийм хүн цагаатлаар үгүй аяллаар явжгаад манай эмнэлэгт ирж хэвтлээ гэдгээ цагдаагийн байгууллага цагаатлын албанд мэдэгдэж болох уу гэж асуудаг юм билээ. Тэгэхээр зэр би болно оо тий надад бол нуугаад ингээд байх юм байхгүй. А тэгээд би бол өөрийнхөө яг эмчилгээ Монголд Монголын эмчнэр бол зөвлөсөн л дээ надад давагдар жимч ад би өөрөө юуны хяналтанд байсан тэр ангаахын их сургуулийн нэгцэн эмнэлэг гээд одоо эмнэлэг байдгийн Монголд тэрний хяналтанд байсаалтан тийм эмчтэй тэтэр бол зөвс бид нар бол таны эх оронтой илгэшилжүүлэн суулгах хаалгаа хийж бол чадахгүй яагаад гэвэл яг одоохондоо одоогийн байдлаар 14 онд шүү дээ 14 онд яг одоогийн байдлаар 11 хүнд эрэгтэй шилжүүлэх суулгах хаалгааг илгэшилжүүлэх суулгах хаалгаа хийцэн байгаа а тухайн тэр 11 хүн маань хавсарсан өвчин байхгүй өөрөөр хэлбэл тань шиг вирус байхгүй сайхны өвчингүй ийм 11 хүнд бид нар ингээд солонгос эмч нартай хамтарсан багаар тусламжтайгаар ингээд хийцэн байгаа. А таныг бол одоо нэгэн тань хүндэрсэн хэм хэлбэр дээр бид нар хийж чадахгүй та цаг алдахгүй гадагшаага өндөр хөвчөлтөй оронд явах хэрэгтэй шүү гэд зөвлөсөн. Тэгэхээр зэрэг би ч өөрөө бас бодохгүй юу ямарваа одоо шивэд рүү явах гэж байгаа юм чинь тэр оронд очихоороо одоо би ингээд өвчтөө намайг эмчлээд өгөөч гэж би мэдээж эмнэлэгт нь хандна. А тэгтээ яагаад та ингэж хандж байгаа гэхээр зэр би бас нэг үзүүлэх бичгтэй бай гэж бодоод тэр эмч нараас та нар манай улсад ийм хаалгаа хийдэггүй хийж болохгүй байна. Бид нар ийм хаалгаа энэ бол хүндрэлтэй хаалгаа учраас надад тийм хийж болохгүй гэсэн бичиг хийгээд өгөөч гэсэн доктор жимч бол хийж өгсөн илэгний доктор жимч. А тэнгүүд нь би тэр бичгээ бариад өөрийнхөө л бодлоор
эрүүл мэндийн яамны дээр орсон сайт дээр нь. Би тэр үед бас их хаадтай зүгээр эрүүл мэндийн яамны гадуур явж хагаад явна би явж ирсэн. Тэгээ чинээс өрөөсөө нэг бичиг авчих гэж бодоод ресепшнээс нь асууад хоёр давхарт нь ороод ямар хаалгаар ордог юм блэ гэж явж яснаа төрийн нарийн бичиг гэдэг хаалгаар нь ороод хэлсэн байхгүй тий их чинь нэг ингэ имжтгэж явах хүсэлтэй байна. Би хайхгүй юм уу явж ирсэн. Алхаа дарааж өгж явж алхахдаа амьсгаа өндөртөө хаван ихтэй. Тэгээ чи нэг явах хүсэлтэй байна. Надад ингэж Монгол оронд намайг имжиж бай чадахгүй гэсэн бичиг хийгээд өгөөчи. Яамны тамгатай. Тэгэх юм бол би нэг аль нэг оронд л очиад би имчилгээ тамрагдахад бас нэг засгийн газрын тамгатай бичигтэй юм чинь болж магадгүй гэж би бодож байгаа гэсэн чи тэр имжтэй айгүй сайхан хүлээж аваад та олон дахин наашаага битгий ирээрээ. Би танд зохицуулаад тэр бичиг гаргаад өгье. А гэхдээ би хуулийн зөвлөлтөөгөө асах ёстой гэж хэлсэн байхгүй юу. А тэгээд би гэртээ байж исэн чи утастаа. Танд бидний бичиг төлөвлөд гаргачлаа. Та өөрөө битгий ирээ. Надаас айгадсан байхгүй юу. Та өөрөө битгий ирээрээ хүүхэд явуулаараа би тэр ингээд явуулсан. Айгүй өвчтөө ядарсан. Би айгүй ядарсан. Үг хэлэх гээд нөгөө хүүхэнтэй чи ярих гэж ярьж чадахгүй тэр хүүхэн надад ингээд ус өгөөд би ингээд ярьж исэн байхгүй юу. А тэгээд та өөрөө битгий ирээрээ хүн явуулаараа гэдэг чи манай дүү яваад байсан чинь засгийн газрын эрүүл мэндийн яам засгийн газар гэсэн бланкн дээр тамгатай. А энэ хүний хүсэлтээ одоо гэж ингэж бичиж байна. Тэгээд энэ хүн бол Монгол орон дэмжлэгдэх боломжгүй байна. Эмчнэрийн дүгнэлтээр, манай эмчнэрийн дүгнэлтээр өөрт нь бид нар өндөр хөвжөлтэй орон тагалгаа хийх зөвлөлөө гэсэн бичиг хийж өгсөн байхгүй юу? Хийж өгсөн байсан. За тэр бичгийг аваад ингээд энэ Шивэд улсын цагаачийн албанд тэр хоёр бичгийг өгсөн би. А тэгээд цагаачийн албанаадыг мэдээ шалгана. А эдний Монгол удаас Монгол ерөөсөө Монголоос ингээд яг над чи нисэж орж ирээл би цаачаа альбан шууд хамтаа дэмжлэгэд яасан миний хувьд л анхны тохиолдол байсан энэ улсад. Надаас өмнө нэг хүүхэн илэх солиулсан байсан. Тэр болохоор бүр урд нь Шивэд улсад ирээ суурьшаад ажил хийдэг энд амьдрах эрхээ авцаа ажил хийдэг ажлын гэрээгээр ажиллая хийдэг ийм байжгаад өвдөд илх солиулсан учраас энэ бол Шивэд улсад байсан хүн учраас арай өөр статустай натчих зүгээр ингээл нисэд ороод ирсэн хүн бол биш байсан байхгүй юу. А Кэтер Монгол руу бас холбогдож судална. Энэ орон чинь бас ингээд юу яаштай. Одоо өртөг өндөртөө хаалгаа хийх гэж байгаа хүнд зүгээр өө тийм үү гэж алгаа тусч аваад л хичихгүй штэ. А эдний цагаачийн шийдвэр бол ерөөсөө хоёр хан шийдвэр үүдэг юм байна. Нэг бол имчилэн, нэг бол буцаа. Имчилэх юм бол үн төлбөргүй имчилэн. А нэг бол манайх имчлэх боломжгүй гэсэн шийдвэр гарах юм бол тэр хүнд хугацаа заагаад тэр тунгийн дотор манай улсыг орхиж яваараа гэсэн шийдвэр гарна. Ерөөсөө юм хоёр хан шийдвэртэй. Энэ хоёр шийдвэрийн аль нэгийг над дээр гаргахын тулд намдыг судлана. А ингээд судлаад ирэхэд зэрэг Монгол улс үнэхээр тэр үед бол цөөхөн тооны хүнд илэх шилжүүлэлт суулга хагалгаа хийцэн. А гэхдээ юугаар солонгосын имч нарын хамтарсан баг бүрэлдэхүүнтэй ордог. Ийм л үе цаг үед нь би энд ирсэн байхгүй юу. Тэгэхээр зэрэг хүмүүс ерөөсөө үсрэл ороод ирэхээр хийчихнэ гэж зарим хүмүүс ойлгоод байх шиг байна. Миний цаг үед 14 онд Монгол улсад элэг шилжүүлэлт суулга хагалгаа хэрхэн хийж ирсэн бэ гэдгийг энэ улс шалгасны үндсэн дээр надад 15 оны 1-р сард зөвшөөрөл өгсөн байгаа байхгүй юу. Энэ бол он цагийн маш их ял өнөөдөр чи 19 он. 5 жилийн өмнөх одоо эрүүл мэндийн манай хөгжлийн тухай яригдах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр зэрэг он цаг хугацаанд чи юм аягүй хөгжиж байгаа учраас одоо өнөөдрийн байдлаар Монгол улсад хичнээн тооны хүн тагалгаа хийж байгаа. Эх орондоо манай эмчнэр эрэгтэй шилжүүлэлт суулга хагалгаа амжилттай сайн хийлдэг гэдэг нь дэлхийн эрүүл мэндийн одоо юунд самтга бүртгэгдсэн. Манай сэрэглэн эмч одоо чин бүрэн эмчэднээсээ хагалгаа бүртгэгдсэн. Чин бүрэн юм чи хэн идэрч одоо энэ Францад ирээд бас одоо манай энэ эрэгтэй солидог тэр нөө сэрэглийн эмч чин Францад ирээд бас дэлхийн ямар эмчлээтэй шагнал магад итэр саяхан авсан байсан. Ингээд ирэхээр зэрэг Монголд улас эрэгтэй шилжүүлэх хагалгааг их орондоо нутагшуулаад амжилттай сайн хийж байгаа гэсэн дүгнэлтэнд одоогийн байдлаар хүрсэн байгаа байхгүй юу. А миний тэр үед хүрээгүй байсан учраас надад шууд эмчилгээ тань дээр хийх боломжтой байна. Би танд эрэгтэй шилжүүлэлт суулга хагалгаа хийгээд амь насаа чинь аварнаа. А өөр бас өөр ямар үзүүлэлт надад нөлөөсөн гэхээр зэрэг та Монгол улсад нэгэд илэрч солиогүй байна.
сольж бол энэ хүнд бол солих боломжгүй байна гэдэг нь нөлөөлж байгаа. Хоёрт би яг элхэн дээрээ нэг хайлтар нари эмчилгээ хийдэг байсан байхгүй юу? Яг ингээд ямар ч эмчилгээ хийсэн хүлээж авахар байсан. Багхгүй юу? Урд нь ингээд суцаа болгох юм уу? Янтрын тим эмчилгээ хийхэд эднийх ин чинь шал тэр эмчилгээ хийлгэсэн эмчнэр дээрээ гардаж өргөжлүүлж эмчилүүл гэдэг зөвлөгөө өгөөд өгдөг юм байна. Яг тэгээд зурд мэдээч те ямар ч одоо өөрөө хэв нэг барилгын хаан бодож байгаа дутаа хийж байгаа зэрэг тэр хүн л өргөжлүүлээ бодохгүй өөрөө очих хэрэг бодгийнх нь өнгө нь өрчлөгддөгтөл адилхан л байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг на би ерөөсөө элгэн дээр тим эмчилгээ хийгээгүй байснаас эдгэрт бас нөлөөсөн заахгүй энэ одоо тий а тэгээ буцаагаад энэ хүний эх оронд нь буцаа гэд хэлэхэд зэрэг хөл дээрээ явчихдаггүй болчихсон байсан учраас бас гарцаагүй өндөрт нь хөвтсөн байхгүй юу. За дээрэс нь нөгөө сахарын хавсарсан юм. Тэгээ дээрэс нь айгүй өндөр идэвхтэй Ц вирустэй сахар айгүй өндөртэй байсан. Энд эднээс нэгэд хавсраад ирэхэр зэрэг гарцаагүй надад таныг бид нар эмчилье. Одоо таныг буцаахгүй яг энд эмчлэн мана одоо яг таны амьдралыг уртасгах, илэх шилжүүлэлтийг суулгах одоо тийм төсөл тань дээр яг хэрэгжинэ. Тэгэд ингээд тэр төслийн өртөг мөрдөг юм байдаг гэдгийг танилцуулж ирсэн багхгүй. Ингээд л би эмчилгээнд тамрагдсан. А түүнээс би яг ингээд нэг одоо тийм эрүүл мэндийн байгууллага тантаад эдний эмнэлэг тантаад мандаад өгдөг гэсэн тийм шугам бол байхгүй. А зүгээр л өөрөө хүүтэйгээ уулзах гэж орж ирсэн эднийх бол эрүүл мэндийн салбар боловсролын салбар нь улс өөрөө бүгдийн 100% даадаг үн төлбөргүй гэдэг нь хуулийн байдаг учраас хууль нь хэрэгжихээс өмнө цагаатчийн албан шийдвэрээ гаргана. Энэ хүнийг эмчлэх үү, эмчлэхгүй юу гэсэн. Эмчлэнэ гэсэн шийдвэр гарсан л бол эрүүл мэндийн систем эмчилгээ үйлчлэх үн төлбөргүй гэсэн хуулийн дагуу үн төлбөргүй орчиж байгаа байхгүй юу? Тэгээд тэр мөнгөний одоо эйжен тэр хагалгаа надад бас нэг эмч нь хэлчихсэн л дээ. За танаа эйж чинь ингээд эмчилнэ. Бид ингээд одоо ингээд юугийн сольноо. Эрэгтний сольноо. За тэгээд энэ вирус эдрийн бүгдийг бид нар устгахнаа. За энэний ингээд зардал бол одоо хэдэн мянган корон билээтэй. Айгу өндөр. 300-аас 500 мянган Америк доллар хийдтэг хагалгаа гэж тайлбарлаж ирсэн багхгүй. Тэгээд энэ зардал бол ээжс ч юм бол авахгүй. А энэ зардлыг бол бид бол хүмүүнлэгийн байгууллагаас энэ зардлыг одоо ингээд төлж байгаа гэдгийг та нар өөрсдөө бас мэдсэн ойлгоорой гэж бүр альбий ясаар хэлж ирсэн. А надад тэр энэ довшин сууад урт хугацаагаар одоо ингээд довшин сууж амьдрах эрх өгөөгөө таныг үн төлбөргүй эмчилнэ гэсэн шийдвэр дээрээ ч гэсэн хүмүүнлэгийн байгууллага ингэж хандаж зөвшөөрсөн учраас таавал яг энд ингэж эмчлэгдэх боломжтой боллоо гэд тэр үгээрээ тэгэж хэлж ирсэн баг. Би бол дөрөв эднийхээр эдний цагаачийн байгууллагын гаргасан статусаас дөрөвч биш, оргнолт хүссэн хүн биш, улс төрийн оргнолт хүссэн хүн биш, дөрөвч ирсэн ч хүн биш. А би зүгээр эмчлэгдэх гэж ирсэн тийм хүн ба. Статус нь ингээд өөр болчихж байгаа байхгүй юу? Эрүүл мэндийн цагаач. Эрүүл мэндийн одоо тийм юу эмчилгээ өгсөн цагаач. Тий. Тэгээд тийм статусаар надад энэ урт хугацаар амьдрах эрх олгоод тэрнийхээ дагуу урт хугацаар амьдрах эрх болохоор энэ шивэд иргэний дайны эрх хэдлчихж байгаа байхгүй юу? Тэгэнгүй чинь эдний иргэд өөрсдөө үн төлбөргүй эмчилгээ үйлчлэгээ авах ёстой хуультай учраас энэ юугаар тэгэх зэрэг энийг хүмүүс аягуулсаа ойлгох хэрэгтэй байхгүй юу? А тэгээд надаас хойш монголчууд ерөөсөө монголчууд гэдэг хаан байхгүй бүх хүн бие бинийгээ нэгийгээ өвчтэй байхад хаана хинэн хин ямар эмчилгээ хийлгээд идэвхчээ гэдгийг судлаад тэрлүү ханддаг тэр эмийг нь олоод уулгачих юмсан гэж хүн болгоны л мөрөөдөл байгаа хинэгээ ч гэсэн өвдсөн. Тэгэхээр зэрэг яг тийм мөрөөдлөөр л бүгдээрээ над руу хандж байгаа учраас тэрэнд нь тайлбар би гацаага өөрөө сэтгэлээсээ хийж байгаа. А тэгэхээр зэрэг одоо надаас хойш 2-3 хүн энд ирсэн яг ингээд над чиг өвчтэй. А гэтэл эдгэх юу гэж үтсэн тэр улсууд 2-ынч буцаад явцсан. А яг гэсэн гэхээр зэрэг танах их орондоо 17-18 онд орж ирсэн байхгүй тед нар чинь. Би чи 15 он тагалгаанд ороод намайг сайжирж майсраад аваа хөлдөрөө босоод 16-7 онд хүмүүс сонсож байгаа байхгүй. А энд нэг хүн ингээд идэгчлээ босчлоо гэд. А тэгээд надаас сонсоод над ингээд дамдамаа сонссон улсууд чинь ингээд 18 онд ч 2 хүн орж ирсэн. Тэгэнгүүт чинь юу яадаг юм бэ лээ. Танах их орондоо
эх шилжүүлдэн суулдах, хэрэгтэй шилжүүлдэн суулдах хагалгааг амжилттай сайн хийчээд байхад та нар яагаад манай улс руу зорж ирээд байгаа юм бэ? Тэ? Ингээд дандаа эмчлэхгүй гэсэн буцах шийдвэр өгчихжээ. А тэгэхээр зэрэг бас сайн ингээд наашаага ирээ эдэргэж бодож байгаа болсоо та сайн судлаараа а би бол цаашаа альмны шийдвэрийг бас мундаг сайн мэддэг хүн биш. А гэхдээ бол тэр улсууд л авч чатаагүй. Яагаад гэвэл зэрэг манай улс ч одоо цай сайхан хийж байгаа гэдэг мэдээлэл дүүрэн тавьж байгаа учраас дэлхийн нийтэд оруулсан байгаа хөөх. Тий. А бас нэг бүхэн над руу ингээд архангай аймгийн нэг эмэгтэй над руу уцаар хандаад идвэсэн. Намайг энд эрэгтэй шилжүүлэлт цул хаалгаа хий гэсэн. Би наад руу ч очихмоор байна гэд. Тэгэхээр зэрэг би энд одоо 18 онд энд одоо яг тэгж хэлээд боломжгүй болцсон байлээ шүү гэд хэлсэн. Тэгсэн чинь нэг хүнтэй Францад холбогдсон чи тэр хүн хүрээ дэрэ болдог гинлээ гэж хэлснээс болоод тэр эмэгтэй Францад очисон 2 сар шахан Францад бараг л үр дүнгүй шаху байж байжгаад эмчилгээ хийхгүй надад нэтригээ тэгсээ тэр хүүхэн 78 хоног эмнэлэгт хэвцээ. Тэгэл тэр хүүхэн над руу бас холбогдоод өгсөн. Энд над нэг зөвхөн тариа хийж ийн зөвхөн шинжилгээ аваад ингэж ингэжсэн та таныг бол илэх солих хэмжээнд бол болоогүй байна. Манай улс бол эмчлэх боломжгүй гэж хэлээ. Намайг та буцтаа гэсэн. Би ерөөсөө буцмаар байна хүний нутагт ямар ч эмчилгээгүй яг ганцаархнаа ирээ бисэн хэцүү байдалд орчлоо гэх тэр эмэгтэй буцсан. Яг ийм байдалд орохгүй тул та нар хэрвээ ирэй гэж бодож байгаа зорж байгаа усуд бол маш сайн судлах хэрэгтэй. Эдийх бол одоо манайхыг маш сайн эмчилгээ хийдэг орн гэдгийг судалцсан мэдсэн байгаа учраас бас тэр болгон эмчилгээний цагаач хүлээж авахгүй болчиход байгаа юм шиг байлээ шүү гэдгийг бүр хэлмээр байна. Төгрөг мөнгөө бүх хөрөнгөө ингээл бас гардтаал тэр нөгөө өвчтэй хүмүүс маань тэр гол цагийн аялал онгоцны нисгийг туулаад энд ирдэг бас тэр нь бас бүтэмжгүй болчоод бас хэцүү. Аль аль талтаа. Тэгэхээр зэрэг энийг бас сайн одоо тэр эмэгтэй гэж тэгэл одоо идэгцэн юм чинь бид нар бас тагна гэж бас бодож бас отойгонтой бас болохгүй юм шиг болцсон байлээ гэдгийг л хэлэх гээд байгаа байхгүй юу? Яг энэ дээр нэмээд хэлэх юм. Ээжийн одоо саяны энэ хагалгаанд орсон энэ түүх бол 2014 манай Монголын эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн салбар, за тэр дундаа энэ илэг шилжүүлэн суулгах хагалгаа одоо ямар төвшөнд байсан гэдг нь бол дэлхийн нийтэд болон манай монголчууд бидэнд бол ойлгомжтой байсан. За одоо 2018-19 он гараад ингэж явж байгаа энэ бол манайх одоо бараг 2 жилийн өмнө байна уу та тий. Би монголчууд бид монгол эмчнэр бид дэлг шилжүүлэн суулгах хагалгаа эх орондоо хийдэг боллоо гэдгийг дэлхийн нийтэд зарлалцсан. Тий. За тэнгүүд чинь нөгөө энд байгаа шивэдийн одоо тэр нөгөө цагаатчлагын алба нөгөө энэ бүх юм чинь мэдээж тэрийг зарлалцаад хахад яагаад ингэж энэ усуд хурж ирээд ингэж байгаа юм танах солидгүй юм биш гэдэг хариултыг өгөөд байгаа юм. А тухайн үед бол нөгөө тэр юм хийдгүй исэн ингээд судлаад аа хийдгүй байна. Тэгээ засгийн газрынх нь бүр тамхтай юм бичгийн үртэл энд ингээд байгаа учраас за мэдээж энэ хүн бол эрүүл мэндийн цагаач усч байгаа учраас за орох нь бол зүйтэй юм байна гэдэг шийдвэр гаргасан юм. Тийм. Энийг аюул сан ойлгороо гэдгийг бол хэлмээр. А тэгэхээр тэр бас нэг бас ингээд чирэгдэл өөрөөсөө чирэгдэл болчихвээ. Хүний бас ингээд ядраачихвээ. А тэгээд зарим 2-3 хүнтэй би надруу ингээд бас зөндөө олсод ханддгийг. Би тэр болгонд бас хэлмээр санагдаад хэлдэг байхгүй өөр юм. Хатлах амин тэмцээдэл нэгийгээгээл ингээд явж байгаа юм. Би энд нэг өөрөө идэгчэл ганцаараа энд ихэхэ суугаад байж болохгүй. Хүнийхээ ясанд ч болохгүй. А тэгэд нэг эмэгтэй сайн төрөө сард надтай холбогдсон манай хүүхэд эмчнэр илэгчээс ямар ч ажиллагаагүй болцсон ямар ч илэг нь ямар ч ажиллагаагүй болцсон одоо ганцхан илэг солихл үйл ажиллагаа үлдлээ гэж хэлсэн гэхдээ би тэр ээжид аюу сайн хэлж хэлсэн байхгүй та битгий ингэж хүүхдийнхээ хажууд хүүхдэд чиний илэг ямар ч ажиллагаагүй болсон гэдэг үгийг битгий дахиж хэлээрээ. Би яг над сонсоод би гадны хүн сонсоод өө тэмүү гэд ингэ тайлбарлаж байна. Илэг гэдэг чинь өөрөө сэтгэлийн эрэгтэн. Илэг ямар ч ажиллагаагүй болно гэж бас байхгүй ч хүн өөрөө өөхөд очиж штт. Жоохон ч гэсэн ажиллагаа байгаа учраас тэр хүн хөрх юм амьд сэрүүн байхад эмчинч тэр ээжинч тэр чист ямар ч ажиллагаагүй болчлаа. Нэтрий гэж хэлээ хүүхдээ нэгэд айлгаад хоёр сэтг санаагаар нь унгаад
ингэж хямрааж болохгүй. Зүгээр одоо муу бол муу л байгаа биз. Хөрх юм амин тэмцэж яхад айл болох сайн арчилгаа, сувилгаа болох боломжтой бүх эмчилгээг, үйлчилгээг хийх гээд л зүтгэх хэрэгтэй. А түүнээс үгээр дээр нь нэмээ даалаад чи эсвэл ямар ч тэр эн чи арайчлаг чилэг багтай ээжл хөрх юм айсандаа сүртэй натруу яриад би тайлбарч хийсэн битгий тэгж чи эсвэл ямар ч эмчилгээг болсон одоо илэгбэр баг байхгүй гэлтэхэд зөв төсж байгаа байхгүй айгаад нэгэд за тэгэд за одоо ингээ цагаачийн асуудал нэм бай хоёрт одоо яг өнөөдөр илэгний эмчилгээнд орох гээд илгээ ингээд илэг нь өвдцэн өвдөд эхэлцэн одоо ингээд ийм илэг нь өөрчлөлттэй бүх хүмүүс одоо зүгээр ингээд энд ямар илэгэн дээр ямар эмчилгээ хийдэг юм бэ гэдгийг л сонирхож хэлэх гээд байгаа байхгүй юу. Түүнээс биш би миний өвдцэн өвдсөн нэг парад хүмүүс сонин биш. За тэгээд ингэдэг юм байна. Энд ирснийхээ ихний яг ирснийхээ маргаашд би эмнэлэг төвтэй 2-3 хоног эмчдэр надаас пахан шинжилгээ аваад зургийг аваад эхот хараад өдрийн хід эхот хараад эмчлэгээ ингээд би бүр гайхад тэтэрчтэй ямар хийхэд ордоо бараг л уншилж чадахгүй байгаа юм багтаа тухайн юм бодоодсэн байхгүй юу. Тэг тэгжсэн чил за одоо өнөөдөр танаас юу яа? Илгнээс одоо илгнээс гэнэ ходоодноос хөвдийн үнтэнээс ус аа Яг тэнгуч би одоо усмас аганыг хязгаарлал амар том айжсэн үндэ бол айжсэн. Би тэгт өөрхийн гидснийхээ уучиг олдоггүй юм байхгүй. Хайвуу том гидс. А тэг би юус өгнэг өтгнөр би зас чаддггүй. А тэг хаяа нэг өтгөн гаргаад зэрэг бүгэл дотор нь л онгоогоо дотор уучирдаг. Тэг би тэг яагаад ингэ өтгнөр би зас газарлаг гэж амсгаа авах хэмжээнд ингэ дотор онгоогоод идэгэн болдог гэж бодоол яваад идэгсэн байхгүй. За тэгсэн чинь амгийн анхны ус авалтаар хитэн литр ус авсан гэж бодож байна. 14 литр ус. Би тэр бүстэй шок дорсоо. Зүгээр ингээд нэг шалангатай ингээд нэг хоолой яал газар шиг ингээд нэг устаа тэр юуг ингээд тавиал ингээд бакалгаруудын болоо эмнэлгийн юуг нь. Тэгэл тэр нь ингээд литр 500 дээр дүүрхээ зэрэгэл цаашаага аваач ясгаал литр 500 гэл 1.5 гэл тэмдэглээд ингээд а тэгэд 3 литр тутамд 100 грамм уурга тариагаар хийдэг юм бэлдэ. Яа тэгвэл тэр айгүй хөвлөн өндөнөөс ус аваад байх тусам хүн уурга маш их алдгаад зур уурга алдна гэдэг чинь эрдэг маш их уургаар тэчиж явах хэрэгтэй байна л да. Тэгэхээр зэрэг уурга гадагшаага алдаад тэр хөвлөн өндөнөө усыг нь шүүж явахдаа хамаг уурга нь аваа айчаар нөгөө нэг жоохон ажиллагаатай байсан чичгээ илэг чинь бүр зогсож штэ. Ястаа зогсож чинь. Тэгэхээр зэрэг тэрийг нь илгээг нь тэтгэж уурга 3 литр ус асгаал 100 грамм уурга. Тэгээд ингээд тэр өдөр чинь 14 литр ус бид нар яг хэмжиж бичижсэн тий. 14 литр ус аваад би бүр ээ нэрэ ёо энэ хоёртой эсвэл чихтийн удаанаар яримаар санагдаад дотор онгойгоор бүр хэл хөнгөрөөл ирж байгаа байхгүй би тийм их устаа тийм том гинөө том гэдэс чинь байхгүй болж байгаа байхгүй тийм их устаа ингэж орж ирж ирсэн байсан а тэгэл 10 эхэндээ 14 хоногт нэг ус аваад гэдэг өсөө сүулдэ нэг ус авах хэмжээнд нь ойртол 7 хоногтой нэг болоо сүулдэ 5 хоногтой нэг болоо сүулдэ 2 хоноод усын надад чинь яг энэ хэзрэг элэг уламл муудаад би өөрөө уламл муудаад байхад зэрэг элэгний үйл ажиллагаа явагдахгүй шууд хөвдөө өндөд дуусна гуралдаал энд усан ингээл дүүрэл дүүрэл тэлцэл гэц гэдгчээс тэнгэр шиг том болоод ингээл идэгсэн. Тэгэл ус ахуулаад ерөөс эмнэлгээс гарч идэхгүйсэн л да. Тэг сайн эмнэлгийн, сайн эмнэлгийн буйд, сайн эмчнэрийн хүчинд, техник сайтай эмнэлгийн барацны хүчинд л өнөөдөр ингээд нэг танартайгаа ингээ яриа сууж байна. А тэгэд маш сайн. Тэгэл ус авах тутам уургалт ингээд 3 литр ус авсан л бол 100 грамм уург хийдэг юм байна. Тэгэхээр зэрэг энэ чинээс юу ойлгох вэ гэхээр эглэг өөрчлөлттэй хүн та өөрөө маш сайн уург ургатай бүтээгдэхүүн ургалаг зүйл идэж ингээ хүнсэнтэй идэж хэрэглэж яах хэрэгтэй байлаа. Эднийх тэгэл би ингээд хитэгээр тариагаар ураг хийлгэж байгаа ч гэсэн надад нэмэлтээр ургалаг бүтээгдэхүүн шейк одоо тэр юу гэвэл эдний өөрсдийнх нь шингэнүүдийг идүүлдэг уулгадаг бүр би өөрөө нөө махан бол эдэр ингээ жажлаад идэж чадахгүйсэн учраас тэтнэсэг дантаа уухаар ингээд өгдөг дийм байсан. Тэгэхээр зэрэг юусе илэг муутай, илэгний өөрчлөлттэй гэж бол өөрийгөө оншдогдож бодсон хүн бол та маш сайн ургалаг бүтээгдэхүүн хүнсэндээ хэрэгжилж яах юм бол илгээгээ өөрөө ингээд дэмжиж тэтгэе дэнаал гэсэн үг юм бэл энэ чинээс бацж ойлдохот. За тэгээ бас нэг маш сайн ойлгосон зүйл бол юу гэхлээр зэрэг
Элэгний өөрчлөлттэй. Ерөөс элэгний өөрчлөлттэй гэж өргөж бодох юм байхгүй. Иргэн хүн та өөрөө өдөр болгон 2-оос 3 удаа өтгөнө гаргаж явах хэрэгтэй юм билээ. Тэгээ энийг бол ястаа маш сайн ойлгосон. Миний би буудаад ингээд ирээд шок дороол ухаан санаас хамуурал би үр ямар сайнтай төвшиг над дээр орж ирэхгүй гатар нохотой тоглоод байнгээл бодож идвэсэн. Тэгж ингээд хий юм хараад тэгэл би дөлгөөнөө дуудаад тэгэл үг хэлэх гэхэлэр үг хэлж чадахгүй. Тэгэ дөлгөөнөө ээж үг хэлэх гээд байнгээд чихээ надад ойртуулхаа зэрэг миний дотор юу бодож чинсэн гэхэ дөлгөөнөө чихээ ойртуулгаар би чихээр хадсандаа л гэж бодоод идвэсэн. Тэгэл энэ дэлгүүний яг чихээ ордуулдахгүй байна. Би чихээр хадсагчсан гээд. Тэгээд хорлоод байгаа мó ягаад байна. Тэгээд хүний ухаан санаа ингээд шок дороо том гэдэг чинь юм шиг. Том дороо орно гэдэг чинь би өтгнөө гаргаж чадахгүй бол нөгөө өтгнөнтэй хордж байгаа хордлог тахируугаар нөлөөлөд би ингээд өөрийгөө хянахгүй болоод байгаа байхгүй юу? Ажим ажимаар. А тэгэл нэг өтгнөө гаргасан өдөр би босоод ингээд яваад 0 орлоо гэхэд буцаад өрөөгөө олдохгүй. Тэр бүр нэг өдөр би буцаад өрөөгөө олдох гэж олохгүй болохоор коридорт нь хөлөж ирээс суусан байхгүй ядраад тэгээд сувилагч уржээ. Үгүй яасан ийсэн бас би өрөөгөө бүр мартцсан. А тэгэн гүтэлд бид нар чинь нөгөө лактолоз Монгол байна уугүй юу? Лактолоз гэдэг нэг шингэнээр одоо дэр үеийн тарифтантай адилхан тэм шингэнээр аягтай уудаг юм байдаг юм билээ. Тэрийг бол өөрөө өдрийн бүр 4-5-аар нь тэр аягаар нь юм чичгээ юм аягтай тарифтын аяга шиг тэргээр нь ууж ийж тэр нь үтгнийг хөөж гаргадаг. Бүр болохгүй глицин тавиал үтгнийг гаргахаар хорж байгаа. Энэ дэр би бас нэг түүхийг бас нэмээд бүр илүү ойлгомжтой болгох юм тулд ярьж өгье. За ээж маань нэг илгээ солиулахаас өмнө бол яг 7 сар гарan болвол яг тэр имлэгт бол хэвцсэн. А тэгээд би ээжигээ сахиад ер нь бол яг тэнд бол имлэгт бол бид нар бол тэнд амьдарч байсан. За нэг өдөр санаандгүй байж байгаад ингээд ээж ингээд нөгөө шоконд ороод ингээд нөгөө шоконд орчиж байгаа байхгүй. Тэгээд би одоо гадаа тэр имлэгч хоол идэж болохгүй болохоор тэр үчи яалаа нэг гадаагаар хоол идэж ороод өсч ээж шоконд орцсон гэдэг. За тэгэл ээж шоконд орно гэдэг маань бол ингээд нэг ухаан санаа самуурцсан намайг таньхаа болов чи хин бэ гэдэл одоо хайш зан нь хувраад айгүй тийм тогшин болчихд юм билээ. Тэр бүх нөгөө тэр нөгөө хорчин ингээд нөгөө тарих руу нөгч нөгөө яг л нөгөө чигкен нөгөө нүднийх нь өнгө нь өөрчлөгдөл яг галцсан юм шиг болчихж байгаа байхгүй. За ингээд л би нөгөө нэг эмчийн дуудаа шуу судлагч дуудаа ээж юм болчлоо гэж ингээд харуулсаа. А би дотроо бол юу гэж бодож байгаа гэхээр эмчийн шууд орж ирээл үзэл тий шууд ингээд тусал мөсөл залгаад юм хийгээл ингээд эмчилгээ хийчих юм болов уу гэж ингээд бодоод эмчийн дуудсан чинь эмчийн шууд орж ирээл үзэл надаас асууж байгаа байхгүй. Энэ хүн би зассан уу гэл. Тэгээ би засаагүй гэл. Би засаагүй хэд хон жил гэж тэр үчин 2 хон жил үү 3 хон жил үү. Нэг л хонсон байхгүй. Тэгтэл тэгээ шокд. За тэгээд ингээд хүн дээр юусе би засаагүй гэдгийг мэдээл эмчин юусе энэ хүн глицин тавиад нөө сувлагчтай энэ хүн глицин тавиад шууд хүчээр бийцсүүл гэл. За тэгээд нөө сувлагч нь орж ирээ шууд глицин тавиад таны ингээд тэгчээ хэд чи ингээд нөгөө ингээд уурж муулаа хүн ойртуулахгүй түрхэж мүлхээр тэгэл ингээд бид нар нийлээд хүчлээл энэ бүгдийг хийж байгаа байхгүй. За ингээд ээжийг өтгнөөр бий засуулаад би бүр ингээд гайхаж байгаа байхгүй. Нэг ч тариа тарихгүй мүү? Нэг ч одоо тийм ингээд тусал залахгүй мүү гэж төсчээ. Тэг их шаардлага байхгүй. Зүгээр л өтгнөөр бий засуул гээл. Тэгэл ээжийг ингээд өтгнөөр бий засуулаад тэр муухай одоо өтгнийг ингээд гаргаад тэгэл ингээд нэг 2-3 цаг ингээд ээжийг амраагаад тэгэл ээж унтаад босоод төсчээ. Буцаа хэвэнд орчих واخ. Зөөлөвчөж байгаа. Нүү ааш машин зөөлдөрөл тийм. Тэгэд би энэ одоо хүний гидсэн дотор байгаад байгаа энэ өтгөн ямар амар одоо хүнд хэрэггүй хүнд муу нөлөөтэй юм бэ? Тарих руу ингэж амар нөлөөлдөг юм бэ гэдэг ээж ингэж бүр нүдэрээ хараад гайхсан баг. Тийм. Тэгвэл хэрнээс вэ ширүүлсэн юм бэ? Би яг өтгнөө гаргахгүй л нэг ингэж нэг хитэн цаг ингээд юу болоод ингэж дэргэд өөрөө ч бас мэдэр ингээд эвч эвчээ ороод ирэхэд зэрэг миний уур ойр хураал төвшөө ороод ирэхэд миний уур ойр хураал яг таагаа мэдгүй тэгэл ингээд бүх юм ингээд шитмээ санагдаад ингээд Тэр намайг би ингээд ухаангүй байхдаа юу яадаг гэсэн юм шиг оо тэр тарай мэрэг аваад чудацсан. Тэгээд гар мөрчин нийл ингээд хөх хэрэг нөө суцсан хаагдсан. Нөө ээжт ингээд суц муц ингээд тарин марин гэл тхэн гүч чинь. Нөө тэр мэрнийг авчч болоо таар. Тэгээд нөгөө хүмүүс үчин тэгээд натрал ингээд төвшөө чи яагаад гэл ингээд дайраад идэг. Тэгээд нөгөө эмч нар чинь нөгөө Монгол ээж чинь нөгөө
англи хэлээр сайн явж чадахгүй, шивээд бол бүр мэдхгүй. Тэгэл хөөрхийн монголоор хааж өргөд. Тэгээ тийм үчин би л нэг хөөрхийн минь тэнд яг ээж хайчууд нөгөө орчуулагч нь ингээ байгаад үлдээ. Тэгээ нөгөө эмчнэр лөө ингээ дайранд нөгөө эмч сувлагч чинь энэ хүн юу гэж ингээл надад асуугаад идэг. Тэгэхээр би одоо тэр нөгөө нэг над руу уурал загинж ингэж байгаа юм ин одоо орчуулад хэлэх айгүй хэцүү. Тэгэл аа энэ зүгээр надад ингээ хэлж байгаа юм байна. Хүүдэл хэлж байгаа юм байна. Намайг дуудаж байгаа юм байна гэвэл эн хүн ямар амар ууралж байна тэгээд тэгээс сүултээ ингээд нөгөө чинь ингээд эмчнэрээс нөгөө зааварчлах аваад ойлгодог болчихсон тийм. Тий. Яг тэр эмчнэр төвшөө хэрвээ яг ингээд эн хүн гадлаа далны ээжэн талны ээжэн гэдгийг хэлсэн бол яг одоо нөгөө галзуурлын эхний хэлбэрт орж ийн гэдэг мэдээд бүр сайнчилсан шүү дээ. Төвшөө усаж байгаа эцэг санаа зовоод байсан бас буруу л аахгүй юу. Тий. Тэгэхээр зэрэг нөгөө тахны бүгэн ингээд шокод ороод эн хүн яг солиорлын хэлбэрт орж ийна гэдэг тэгээд төвчин шууд хэлхэл ёстой байсан юм билээ. Бас нэг юм чи нөгөө санаа зовдог байхгүй байна. Жишээ нь хүүгээ алнаа гэж тэгээд байна. Над руу дайраад байна гэдэг юм ийм ингээ орчуулаа хэлэхээсээ санаа зовоод аа энэ айгүй ууртай байна энэ тэрэгээ. А гэхдээ одоо зүгээр яг ээж байдлаас нь их тийм ингээ төвчин байгаа байдлаас нь хараад ойлгочихж байгаа юм чи. Тэгээд ингээ хэвийн байдалтай алдагдцсан байна гэдэг юм ингээдсэн байна. За энэ дээр би бас нэг түүхийг нэмээд ярьчихъя. Тэ? За энэ юу вэ гэхээр за ээж маань яг хавлганд орохоос өмнө 3 удаа бол шоконд орсон байх. Шоконд орж ирсэн тий. За шоконд ороод ингээд ухаангүй болсон. За энэ бол саяны ярьсан шокууд нь бол ингээд тал ухаантай. За бүр ингээд бүр орсор ухаангүй болсон. Хамгийн сүүлийн ухаангүй болсон нь бүр 3 хоног байгаад тах тий. 3 хоногийн дараа бүр сэхэнд ингээд ороод тэгээд ингээд сэрх болгонд ингээд амн амар цангацсан сэрдэг гэсэн тий. За ингээд 3 дахь хоногийн одоо нөгөө нэг ухаан оролтын дээр ингээд нөгөө эмч болвол ингээд за энэ хүний ингээд нөгөө энэ гидсэн тех одоо энэ хор энэ бүх юм нь ингээд цус руу нортсон байна. Өмнө нь болвол ингээд тахир руу нороод ингээд тэгээд импцсэн ингээд цус руу нортсон. Одоо бид ингээд цусыг ингээд цэвэрлэж юм гэдэг. Тэгээд ээжи одоо энэ тлийн суцнаас нь одоо энэ гүрэний суцнаас нь цусыг аваад тэгээд дахиад ингээд тэр нөгөө юу нь ингээд гуурсан аваад тэгээд ингээд нөгөө цэвэрлэх байгууламжинд нь ороод цэвэрлээд тэгээд дахиад энэ тлэлт нь но дахиад нэг хоолоогоор ингээд энэ судсан нуу цусыг ингээд оруулдаг юм байна. Тэгээд энэ чинь тэрийг ингээд хараад чи ингээд энэ бүх эмчилгээг яг ингээд нөө би хажууд нь ингээд байгаад нөгөө хасарч байгаа учраас нөө хажууд нь ингээд байж идэг. Тэг ингээд ингээд харахаар чи ингээд энэ талаас нь гарч байгаа цус нь ингээд бүр патан хар ингээд цус ингээд гараад энэ шин болохоор арай нэг өнгөн арай гайгүй болоод тэгэл ингээд ороод за тэгээд тэр аппарат нь тэр ингээд 3 хонж байгаа байхгүй. За ингээд 3 хоноод нөгөө эмч чинь надад хэлж байгаа хөөх. За бид ингээд хамгийн эцсийн одоо тий одоо эмчилгээгээ хийж байна. А ээж чинь ингээд нөгөө цусыг цэвэрлэх энэ үйл ажиллагаа ингээд 3 хоног үргэлжлэлээ. А одоо ингээд 4 дахь хоног руу ингээд орох юм бол хэрвээ ээж чинь ингээд одоо нүдэн нээх байх юм бол би татгаатаа салганаа. Тэгээ ингээд энийг бол ингээд дууссан та одоо ингээд тооцоороо энэ бид ингээд эцсийнхаа анхыг хэрэгжилж байна. Одоо ээжээс өөрөөс чинь шалтгаал гэж хэлсэн. Аа. Тэгээ тань ад зур чарь нээж байна. Яг тэр бүр 3 дахь хоногийн хойроо нүдэн нээж ухаарсан тий. Тэнгүү чи нөгөө эмчнэр чи ингээд шууд сэрэгчлэгээгээд бүр ингээд өшөө яалтаа тийм. Нөгөө эмчнэр чи надаас илүү баярлж байгаа юм чи нөгөө эмчлэгээнийх нь үр дүн нь гарч байгаа учраас. За ингээд тэр акшнд юу болсон бэ гэхлээр би хэлсэн л дээ. Би ингээд илгээ ингээд өгье ёо тий. Ингээд надаас ингээд юу яагаа чи гэдгсэн чи нөгөө эмч нь надад хэлчихсэн баг. Европын холбоонд хизээч амьд донороос одоо тийм амьд хүнээс донор авдгүй. Энэ бол ингээ хуулиар хориотой байдаг. Тэгээ яагаад вэ? Би өөрөө ингээ амьд хүн өөрөө ингээ би хүсэж байна. Надаас ингээ аваач гэдгсэн чинь нөгөө хоолоо зангираад. Аа энэ нэгдүгээрт авч болохгүй. Энэ бол хуулинда байгаа. Хоёрдугаарт энэний үр дүн нь юу гэдгүү гэхээр чи одоо 80 наслах ч юм уу за 100 наслах байлаа гэхэд шууд чиний тал гэсэн авч байгаа гэсэн үг. Тий. Чи одоо амьдрал 100 наслах хэрвээ ингээд одоо 50 тавлан гараа 100 наслах байсан бол чиний эрэгтэн амнаа гэдэг чиний тал насыг авчиж байгаамаа. Таны тал гүмээ гэхэд ингээд тэр насыг болвол ингээд амж байгаа гэдэг юм ийм айгуусаа ойлгороо. А тэгэд яг хандлын үр дүн айгуусаа ойлгож энэ зэр шийдвэр гаргаараа гэдэг юм их тийм цахиж хэлмээр санагдсан. Гэхдээ яг ээжтэй аавдаа илгээ өгье гэсэн хүмүүсийн хүсэл бол бүсэлд байгаа юм чинь тэн дээр бол бид нар энэ үг бас ээжигээ аавгаа босгоод дэрэй гэж бодож байгаа учраас өр хүмүүсийн юу бол байгаа шүү дээ хүсэл байгаа. А тэгэхээр хэрвээ Европт ирэх гэж байгаа бол
хэрвээ ингээ өөрөө би ингээ өөрийнхөө эргэтнээсээ өгчин гэж бодох юм бол Европт бол энэ хийтгүн байлээ шүү гэдгийг бас энүүгээр мэдчихээрэй. Яагаад гэхээр уучлаарай амьд донороос хэзээ ч авахгүй. Бид бол нас барсан хүнээс донор авдгаа гэдэг имийг л айгуус хатуу энэ байр суурин дээр цогсдгийг байлээ. А тий. А гэхдээ Азийн одоо Солонгос стандарт одоо Азийн стандарт одоо чи Европ стандарт болчихж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл амьд донороос эрэхтэй авахгүй гэдэг. Азийн стандартаар хаалгаа хийлгээд хичнээн сайхан эрүүл сайхан болцсон өчнө олон хүмүүс байгаа. Ээжтэй ахтай дүүтэй илгээ өгчихсөн өчнө олон сайхан сайхан сэтгэлээрээ илгээ өгсөн өөрийнхөө эрүүл мэндийг золиослж байгаа дэлгээ эрэхтэн өгчихсөн өчнө олон хүмүүс байгаа. А энэ бүгдэд ингэж хэлэхэд та бол одоо тэр өвчтөн хүндээ амьдралынхаа өөрхөн тал насыг бэлгэсэн байна уу те. Та бол маш том буян үлдсэн. А ийм учраас таныг бол одоо цаад илгэж чинь авсан, эргэтний чинь авсан хүн бол маш их хайрлаж байгаа. А та тэр хүнд бол маш их буян үлдсэн гэдгээр бас өөрийгөө бодох хэрэгтэй те. А тэгээд тэр илгээ өгсөн хүний заавал тэгж чи одоо 20 30 жилийнхээ насыг өвчлөө гэж бид нар энэ чинээс хэлдэг юм биш. Тухайн үед тухайн хүмүүс бие бинийгээ хайрлаараа л ичлэх гэдэг байгаа байхгүй юу? Тэ? Хэрэг өгсөн л бол. Гэхдээ яг эмчнэр өөрсдөө надад яг ингэж тайлбарсан. Би уучраас л битээ хийж байгаа байхгүй юу? Тайлбарлаж энийг ойлгуулсан учраас л энийг хэлээд байгаа юм шүү. Дээрээс нь Европт бол хизээж амьд хүнээс донор авдаг байх шүү. Европ стандарт нь арай өөр юм байлаа. За ингээд танарт хамгийн гол нь юу захих гэдэг нь үгүй. Илгээ нь өвдөөгүй ч вэ, яагаагүй ч вэ, эрүүл хүн ч вэ, та ерөөсөө өтгнөр заавал бие засж яагаад ёстой юм байлээ. Энэ бол ёстой хууль юм байлээ шүү. Тэгвэл өтгнөр бие зас, сайн бие засж яана гэдэг чинь тухайн хүний дотоод шүрлийн болчирхай дотоод эргэтэнгүүд эрүүл байна. Та дотоод эрэхтний эрүүл ажиллаж гээ, та өөрөө цаавраа эрүүл байна шүү гэдэг нэг үзүүлэлт шүү. За тэ бас нэг өөр нэг юм хэлмээр байна гэдэг чинь юу вэ нү гэж бодоод байгаа гэхээр зэрэг юу Монгол залуучууд Монгол хүмүүсийг одоо сүүлийн үеийн хүмүүсийг би одоо ингээд ажиглаа би ингээд харахад маш их хөвлийг хэсгээрээ яг над чиг одоо тий тухайн үед би залуу байхдаа одоо үргэлж суугаа ажилтаа юм чинь гээл тарглаад өгсөн тэргээ тооддаггүй байлаа. Юурээсээ тэр бол буруу юм байлээ шүү. Илгээ битгий өөхлүүлээрээ муу дотор байгаа муу холестерина битгий өсгөөрөө муу өөх гэж үздэг. Тэр цусны шинжилгээгээр бол дотоод холестерин гэдэг зүйлтер гачрна. А бүх хүмүүс та нар залуучууд бүх хүмүүс ерөөсөө та нар цусны шинжилгээний элементарны үзүүлэлтүүдийг өөрсдөө ойлгодог болох хэрэгтэй юм байлээ. Тэр цусны шинжилгээний баахантай гараад тэр би өдрөө ерөөсөө таахгүй шүү. Ингээл хайчдаг байсан. А тэгвэл үгүй элэгний үзүүлэлт найдал тоонууд төр байвал зохих үзүүлэлт нь нормал үзүүлэлт нь таны хариу эн хоёрыг дүүцүүлж хараад би чинь энэ дээр нь байвал зохих үзүүлэлтэнд 7 байхад би 14 байгаа бол миний энэ юу болохгүй болчихоо гэдгийг нь эмчээсээ асуудаг. Бас ойлгож авах хэрэгтэй байлээ. Тэгээ алаа тасаад нь өндөр гараад ирвэл миний элэгний алаа тасаад чи элэгний одоо хэрэгтэй пермент нь ингээд цусруугаа унаад миний элэг муудж байгаа юм байна шүү гэдгээ ойлгодог. Одоо тэр холестерин нэмэгдчихэж шүү гэдгээ ойлгодог юм. Анхны шатны заавал эмч хүн болгон эдгээр цусны шинжилгээгээ ойлгодог биш. Ямар ч хүн өөрөө цусны шинжилгээхээ элементар нь бүр хамгийн наацхан жижиг жижиг тоонуудыг ойлгодог болоод өөрийнхөө эрүүл мэндэд анализ дүгнэлт хийгээд хариуцлагатай амьдрах юм бол яг над шиг ийм байдалд ороод эргэтэн солиулдах хэмжээнд хүртлэе биеэ өвдөх үр хүүхдээ зовоохгүй ийм байдалд орохгүй шүү гэдгийг л хатуу захиж хэлье. Тэгээд нэгэн дөвтцсэн хүн энэ тэнд дэмжлэгээ сайтай газар зорж очиж эмчлүүлээ гэж бодлогоо яах вэ? Тэ? Энэ хүн эмчлүүлсэн юм чи би ч гэсэн эмчлүүлчихье гэж хүн мэдээ зорно, мөрөөднө, хүснэ. Гэхдээ зорж мөрөөдөж хүсэхдээ зорж байгаа орныхоо одоо эмчилгээ үйлчлэгээ яг зүрийн эмийг одоо сайн судалж ийжээж энэ дээрээ би одоо битгий ирээрээ гэж бол хэлж чадахгүй хүн амьд явахын тулд одоо хаа нэг орныг зорж эмчилүүлэх мэдээж үүрэгтэй эрхтэй түүний хүний эрхийг одоо хорж байгаа юм шиг чи битгий ирээрээ гэж хэлж чадахгүй гэхдээ сайн судлаараа эндхийн цагаа чи алд бол үгүй гэсэн шийдвэр гаргасан л бол үгүйгээрээ л дуусна гэм байлээ. Тэгээд зэрэг
энэ оронд ч гэсэн тэгээд бас энэ дээр бас өөр нэг нэмэт ямар юм сатаа болчихо гэхээр зэрэг нөгөө дайнтай орнуудаа Сир, Мир гэдэг Иран, Ирак гэдэг дайнтай орнуудаас маш их цагаас нар дөрвөөж Европын орнууд руу шигдэд ороод ирснээс болоод эрүүл мэндийн цагаач, янз бүрийн орны цагаач, дайн байлдаангүй орны цагаач нарыг энэ одоо шивэд ус бас хүлээж авах дургу болсон байхгүй. Яагаад гэвэл танай оронд байлдаан байхгүй, танай оронд ингэ ийм байхад яагаад вэ ингэ дөрвөж орж ирсэн улсуудтай гэж баргалчихцэлдээд ингэ байгаад байгаа юм гэдээ ингэ дургуцдаг болчихсон. Цагаач хүлээж авах хайр хорь болцсон байхгүй. Дургу бол зам муутай болцсон. Түүнээс биш манай монголчууд байга байга улс орондоо маш сайн ажилладаг, нийтлэг хэрэг төв гаргаад байдаггүй. Ийм болохоор монголчуудад бол их сайн. А гэхдээ цаад байгууллага өөрсдөө нь үзүүлж байгаа тавьж байгаа зорилт нь дөрвөж орж одоо мэдээж тэмнэг юу байгаа штэ төвлөгөө байгаа штэ дөрвөж орж ирсэн улсуудаас одоо 100 хүн орж ирнэ гэж бодож байгаа дөрвөж орж ирснээс нэг 90% тэгээд одоо бүр гарцаагүй гарцаагүй орноос ингэж орж ирсэн улсуудаас нэг 10% шингээч шээ тэ ий байхад Монгол өөрөө маш сайхан эдийн юутэй одоо дайм байлдаагүй амар амгалан орн гэдэг нь дэлхийн нийтэд ойлгомжтой учраас одоо байгалийн гамшиг байхгүй одоо ийм орн учраас яг тийм цагаан тэр хүлээж манай Монголын улсуудыг хүлээж авахаар бүр гайхдаг. Яг л тийм сайхан орнтой, ийм сайхан орны улсууд та нар яагаад ирээд байгаа гэж ингэж асуудаг. А бас нэг хүнд нэг хүн над руу ингэж хитсэн байлээ. Тэр хүнд би бүр зориудаар айгүй сайн нэг хариулт хэлчихье. А тэр хүн юу хитсэн гэхээр тэр би Солонгос улсад илэх шилжүүлэх цуглаа хагалгаа хийлгэчихсэн хөө. А гэхдээ би танаа наад шивэд улс руу ч очимоор байна. Би ямар замаар яаж очих вэ гэж тэр хүн над руу асуусан байсан. Би өөрөө таны хэлээд байгаа нийгмийн халамж үйлчлэгийг би аммаар байна гэдэг тийм. Тэгээд за тэгэхээр зэрэг эр хүн тантаж хэлэхэд та өндөр хөгжилтэй оронд амьдрах нь гол биш. Та өнөөдөр өн удаан жил үр хөвгттэй амьд мэд харагдаж амьдрах нь гол гэдгийг л аягүй сайн ойлгох хэрэгтэй. А та энэ оронд хүрээд ирэхэд нэгд ийм юм байлээ шүү тэр хүн тандаж хэлэхэд одоо Солонгост Монголд эрэгтэй шилжүүлэх суулга хагалгаа хийлгэсний дараа уудаг эмн а энэ улсад дуугаад байгаа эм хоёр хоорондоо арай жоохон өөр билээ. Яагаад гэвэл би бас энэ улсад ингэж эрэгтэй шилжүүлэх хагалгаа хийлгэчээр Монгол руу очичээ гэсэн бодол ус байгаа шүү дээ. Ягаад гэвэл манай ээж вэ хатуу хамаатай садан найз нөхөд бүх хүн Монголд байгаа. Энд чинь ерөөсөө ганцхан төвшөд өлгөн хоёроос өөр надад таньдаг хүч байхгүй мэддэг хүч байхгүй болж одоо орж байгаа. Би ихийн амьд дээр нэг Монгол руугаа буцчихъя гэсэн бодол байгаа. Судлахаар зэрэг уудаг эмнүүд нь өөр. Тэгээ эмчнэр энэ ардаа хүмүүс энэ илэх шилжүүлэлт суулга хагалгаа гэдэг аягүйстай ойлгох хэрэгтэй. Зүгээр ингэ илэгээ төсөн дотор ингээд тавиад боочтдаг юм биш юм бэлээ. Тэр илгийг ингэж бүтэн гэр ингэж зэргийн хүмүүдэд байршуулж чаад бүх холбоо судаснуудыг ойж байгаа байхгүй холбож одоо ингээд бүх судаснуудыг холж ойж байгаа учраас тэр судасны үйл ажиллагаа эмчнэр ерөөсөө тэр илгийг хянах биш энэ судасны үйл ажиллагаануудыг хянаад судсан яг нүдснийхаа эргэлтэд зүв явж гинөө яаж нээж энэ тентэ судсан бөглөвчгүй гिचл хянаад байдаг юм биш үү судасны үйл ажиллагаа тэгэл эхот хараад тэгэл жилдээ нэг нөгөө нөгөө илгэрүүгээ хатгаад нөгөө эсийн шинжилгээ аваад эдийн шинжилгээ аваад ингэдэг. А тэгэхээр зэрэг тэр Солонгос улсад хагалгаа хийгээд тэр судсыг тэнтгэд оюуж маюулаад ингэсэн хүнийг энд гаднаас нь хараад за одоо бид нар таныг хинчээ чинь таны судс тэргүүрээг өгөөд тэгж тэгж ойсон шүү дээ бид нар гэж эмчтэй хэлдэхгүй учраас яагаад ч хүлээж авахгүй байх гэж би бодож байгаа. Нэгдээ нэгд нөө тэр хүнд хандаж хэлэхэд тэгэхээр зэрэг та энэ оронд хурж ирээд эмчи хяналтгүй болчих юм бол тань тай өөрөө ямар ч тийм юу болчих жоо байхгүй амьсгалтай байдалд орчих штеп өөрийгөө хянуулж чадахгүй одоо тэр нөө судсны эх одоо харуулаад судсныхаа үйл ажиллагаа хэр явагдаж гээ энэ тэнд нөгөө ойсон байсан судс маань бөглөрчихөж гэнэ үе яаж гээ одоо тэр цусн зүв шах чинь үгдгээ хямуулж чадахгүй болно гэдэг бол маш аимшигтай үзүүлэлт. Хоёрт өөр чинь уудаг энд ирээд зөрчилдөөд эмчин тарахгүй болоод ирвэр бүр амнаас нь ч аюултай.
Тэгэхээр зэрэг зүгээр уу тэр ихчээс та хэлж илэг солиочоод зэрэг айгүй сайхан байр өгөөд үнгүй амьдруулаад ингэж жаргуулаад байгаа юм бэлээ. Би ч гэсэн очиж жаргаад түгэй гэж бодох бас өрөөсгөл тэр хүний тэр үгэнд өвнөөс би жоохон айсан. Тийм учраас тэгж хамаагүй сэтгэлийн хөөрлөөр хандаад тэр эмчнэрийн хяналтаас гараад энэ эмчнэр намайг хянчин гэж бодох юм бол бас л осолтой шүү. Энэ бол бас тийм зөв таата сонголт биш байж магадгүй шүү гэж хэлмээр байна. А тэгээд эм нь өөрөө өөр үүдэг юм бэлээ. А тэр Монголд элэг шилжүүлэлтэн суулгасан Асааны тэр Солонгос суулгасан тэр усуд Сертикан гэдэг юм уугаад байгаа байхгүй юу? Тэгэхэд энд болохоор зэрэг Атпорт гэдэг юм уугаад байгаа бид нар. А тэгэхээр зэрэг энэ хоёр бас юу ээж магадгүй тэр хийдлэгсэн хаалганыхаа явцаас хамаар эм нь өөр байдаг мө тэр мэрийг би нарийнсаа мэдэхгүй. Тэгэхээр зэрэг өөрийн чинь уудаг юм энд ирээд зүрөөд өөрийн чинь эмчнэр ингээд зөрөөд ирэхэд зэрэг ингээд өөрийн чинь хяналт буруу болчихгүй гэдгээс айж байгаа байхгүй. Энийг би яагаад их сайн мэдээд байна вэ гэхээр зэрэг би ингэсэн германт нөө сайхрын ингээд зүүгэр ингээд хатахгүйгээр оншилдаг аппарат германт байдаг юм байна. Зүгээр ингээд хүн дээр ингээд ингээд хаана чи ингээд хүргээд энэ хүний сайхны цусны шинжилгээ нь ийм байна гэдэг гаргаад ирдэг. А тийм аппарат байдаг юм байна гэд манай охин хэлэхэд зэрэг би эмч сайхныхаа эмчэд хэллээ. Би ингээд зүгээр ингээд өндөгрөөгөө хатгаж ингээд тестэлж үзтгүүгээ шалгадгүүгээ тийм ингээд бинт ингээд хүргэхэд зэрэг яадаг тийм аппаратаар үзье. Үзүүлчихээ надад тийм аппарат өгөөч гэсэн чинь тэр эмчүүг тайлбарласан гэхээр үгээ болохгүй хэрвээ та яг одоо биднээсээ өгсөн энэ шүдийн имлэг надад сайхан аппарат өгсөн байхгүй яг энэ имлэгийн өгсөн энэ аппаратнаас өөрөөр одоо ингээд цусныхаа шинжилгээг үзээ сайхныхаа тэгээ би ингээд тэмдэглэж явдаг тэмдэглэгээг ингээд алдах юм бол бид нар өөрөө чинь хэн чадахгүй болчихно ягаад гэвэл энэ аппаратны үзүүлэлт тийм мойл дээр нь ингэж доозон тэгж тарина гэд бид нар таны имчлэгийг тэр доозон тааруулаад бичсэн байхад та шал өөр аппаратаар үзээд 7 байна гэхэд зэрэг тэр аппаратны 7 миний энэ шивэдийн эмчнэрийн өгсөн аппаратны 7-2 одоо нэг стандарт нь зөрдөг байвал эмчилгээ буруу болчихно. А тийм учраас тийм нарийн байдаг юм байна. Тэгэхээр зэрэг зөвхөн ингээд нэг сайхны үзүүлэлт дээр л аппарат солигдоход эмчилгээ солигдно. Ийм учраас бид нар таныг хянахгүй шүү. Биднээсээс дур мэдэн аппарат сольж болохгүй шүү гэж ингэж зөвлж яхад бүр ихэд эмчээ солиод юугаа солиод орон хэсэгт ороод ирнэ гэдгийг итэр мэдхгүй зөвшөөрөхгүй гэж магадгүй. Тэгэхээр зэрэг Солонгос дэлгээс солиулчаад нааша ирээд эмчийн хяналтанд чинь орё гэж байгаа хүн энийг маш сайн ойлгороо миний энэ хэлж байгаа үгийг маш сайн ойлгороо бодороо битэт сэтгэлийнхээ хөөрлөөр шийдэр би илэг солиулсан хүн хаа ч хамаагүй намайг хянчин хаанаас ч ирсэн би юм олоод дуучин гэж битгий бодороо яг өөрийнхөө яг тэр илэг тэгээ тохирсон яг өөрийнхөө төр цусны шинжилгээ минжилгээг чинь авчгаад өөрийн чинь эмийг тэр эмчнэр хянчаад тохируулж тэр граммын тохируулж өгч байгаа байхгүй юу тэр эмэл тэр эмчийнхээ хяналтны дагуу уугараа л гэж хэлэх гээд байгаа байхгүй юу түүнээс биш зөвөр илэг солисон бүх хүн болгон нэг янзын миллиграмтай нэг янзын грамтай нэг нэр төрлийн эм уудах юм бэлээ. Тэг. Би нэг 2-3 янзын эм угаа зарим эм нь надад таарахгүй өөрчлөгдөл байдаг байсан. А тэгэхэд надаас хойш энд 2 монгол эмэгтэй эртний шилжилтс бол хаалганд орсон. Тэр хоёр яг урд нь хоёулаа бүгдээрээ энд ирээд ажиллаа 7-8 жил болцсон. Энд амьдраа суурьсан. Эндхийн нөгөө амьдрах эрхтэй тийм усуд учраас а тэгтэл тэр хоёр хүний уудаг эм минийхээс өөр байгаа юм чинь. Яг л ихэн бас илэг солиулсан. Илэг солиулсан. Аа тэгээд энэ шивэд улсад хийгдсэн хаалганууд тэрний уудаг юмнууд нь минийхээс өөр. Тэгээд биений онцлог л байна. Аа тэгэхээр зэрэг тэр эмчнэр өөрө хянчгаа эмч өөрө энэ хүнд атпортон 10 мг тим эмнүүд нь 10 мг гэж бичиж яхад төө өөр орон дааз тэмд хийлгчээд энэ дрийг хянуулна гэвэл эмчтэр баруун нүднөө орой дээр гарна байхаа. Гайхахгүй, гайхахч байх, зөвшөөрөхгүй байхаа. Та яагаад гэвэл бид нар танд имижн доозыг тохируулж буруу өгчнө гэдгээс энэ эмчнэр бас айн штэ. А тэгээ намайг Монгол эмчнэр хянахгүй таны ими доозыг тохируулж чадахгүй гэдэг чинь цаагаараа ийм л учиртай болоод би их орондоо очиж чадахгүй байгаад байгаа байхгүй. Түүнээс биш би бол одоо их орон та нутаг орондоо уулаасан да ээжтэй очимоор л байгаа байхгүй юу. За.
Энэ дэр би бас нэмээд хэлэхэд нөгөө би яагаад нөгөө ээж хажуугаа ингэ нэмж хэлээд байгаа яагаад вэ гэхээр яг ээжтэй зэрэгцээ зөвхөн одоо энэ чинь юу яадаг юм бэ? Ээжийг л ингэ хараад ингэ юу яадаг юм бэ? Эргээд энэ хүний одоо дараа нь тасарч сувдлах тэр усуд нь бас ингэ сургал иймэрхүү юм уу мийг имлэг нь өөрөө бас ингэ ордгийн бэлээ. Тэгээ энэ чинээс нэг хамгийн чухал надад төлгөөнөө битүүрт ойлгуулсан юм нь юу гэхээр имж өөрөө тэгж хэлчихсэн байхгүй. За илэг шилжүүлэн суудгыг хангалгааг бүгд тэнд 100% гэж бодъё. За тэр 100% ерөөсө 30% нь бидний хийх ажил. За тэр 30% нь юу орж ийнө гэхээр бидний хагалгаа орчиж байгаа. Илгийг аваад, одоо 30 илгийг аваад, илгийг суулгаад, тэгээ буцаагаад оёод, за тэгээд бидний энэ тангийн өгөөд энэ үйлчлэгээр 30% нь орчиж байгаа. За тэгвэл энэ 70% нь юу орох вэ гэхээр 70% ажил нь одоо энэ асарч хамгаалж байгаа хүүхэд нь дээрэс нь энэ хүн өөрөө орно. Тэгэхээр бидний хийх ажил энэ 100% ерөөсө 30% нь 70% нь ерөөсө танараас танаас өөрөөс чинь шалтгаална гэдэг юм айгуус ойлгуулж өгсөн. За тэр нь юу вэ гэхлээр бид нар энд хичээгээд ингээд энэ тангийн өгөөд те бид нар ингээд таны илгийг ингээд солиод энэ ингээд эмчлэх гэдэг та имээ цагт нь уухгүй яг имээ одоо доозор нь уухгүй. За дээрэс нь нөгөө бидний хилээд байгаа нөгөө илгээ солиулчаад арх дар сэрэглээд ч гэдэг юм уу эсвэл зөв хооллохгүй зөв тасгал масгалаа хийхгүй энэ 70% та үр дүнгийн гарахгүй байх юм бол тэгэл энэ илэг солиулсан энэ бүх ажилгаа бүгд ингээд нуруу унаа. Тэгэхээр хамгийн чухал хүн нь эмчнэр биш бид нар биш ээ. Хамгийн чухал хүн та өөрөө таныг асарч одоо сувилж байгаа энэ хүүхдүүд өөрсдөө байгаа шүү гэдэг юм аймсаа ойлгуулж өгсөн байхгүй. Тэгээд би болохоор бодохдоо бол хамгийн чухал усуд наа энэ эмчнэр вэ? Эмчнэр таалгаагаа зөв хийх хэрэгтэй. Эмчнэр маш сайн зөв хянах хэрэгтэй гэж ойлгоод байсан чинь эсрэгээр нь эргүүлж хайсан миний ухаан бодлыг. Тэгэхээр ингэж бас үздэг юм байлээ. Тэгэхээр илгээс одоо заавал одоо шимээдэж Европын орнд ч гэлтгүй өөр орнд одоо тий шилэг илэг шилжүүлэх эрхтэн шилжүүлэх хагалгаа хийх гэсэн хүмүүс байх юм бол энийг аягүй сайн бодороо. Тэр хагалгааг бол эмчнэр бол ингээд хийгээл хийгээл ингээд тавьчихсан дараагийн бүхэл бүтэн 70% нь танаас өөрөөс чинь шалтгаалтын юм л манайхаа ингээд манай монголчуудын зарим нэг юм нь болохоор ингээд за солигдсон юм чинь одоо ингээд би идэгцэн одоо ингээд болцсон гэвэл тэгэл зарим нь ингээд арих дар суугаад нөгөө эмчи хийснээр ингээд тий асаргаа сувлгаа хийхгүй өөрөө хэрүүл мэндийг бодохгүй ингээд явснаар алдаа гардаг юм байлээ. Тэгээд нөгөө хагалгаа амжилтгүй болсон гэдэг яриад гагаад тэгээд тэр бол тийм биш. Хувь хүн өөрөө маш хариуцлагатай байх үедээ. Тэнгүүдээ дараа нөгөө хүн чинь ингээд эртээд нас барах ч юм уу ийм болчихгод хагалгаа амжилтгүй болсон эмчнэрийн буруу гэдэг юм яриад байх юм лээ. Тэгэхдээ эмчнэр өөрсдөө хийх 70-30% байвал хийчихэд байдаг. А танаас хийх 70% болвол та өөрөөс чинь шалтгаалж шүү. Таны хажууд нь асарч хамгаалж байгаа танаас таны тэр хүсуудаа шалтгаалж шүү гэдэг юм. Маш сайн ойлгуулж өгч. А тэгээд одоо би ингээд яг хаалганд ороод гаргаад ерөөсө өргөс авцсан юм шиг энэ чинь зүгээр болдохгүй шүү дээ. А тэгээд би бүтэн 2 жил хөл дээрээ завсхийн төлөө маш их тасгалт хийсэн, маш их хичээсэн. Тэгээ би өөрөө юу нөгөө фитнес та одоо фитнес юм та фитнес гэж явж хүмүүс өөр ингээд надаас өөр уусууч л оо 5-10 кг-аар нь тухайн мохоо үргэлжлээ янз янзын тасгал хийж хаад би 2 гарамда 1 кг тухайн хийж хаад хар хөсөө цуглаад хүмүүс ч арай гайхав би айгүй тийм би таруу байсан би 2 жил өстө бүтэн дасгал хийж хичээсэн үчинд өнөөдөр бас нэг ажлын байраа ажил мажилд орно гэдэгэд ингээд сайхан сэтгэл санаа өндөр явж байгаа. А тэгээд зэрэг одоо энэ бол тэгээ маш их хүнээс өөрөөс нь хичээл зүтгэл төвчээр тэг хүн чинь бас ингээд маш их төвчээр хэрэгтэйгээс гадна зарим тохиолдолд тэсэж үлдэх тийм үеч хүртэл гардаг юм байлээ. Аливаа асуудыг төвчээрээ тэсэрээ тэгээд одоо наашаага хуржиж эмчлүүлэн нэг төрэй гэж бодж байгаа усуд бол тэр бүгдэд бол мэдээж амжилт хүсье, аз жаргал хүсье. Мэдээж өвчтөөгээд надаас бүх асууж байгаа бүх усуудад эрүүлэн хийх хүсье. Тэгээд наашаага ирэх гэж байгаа бол маш сайн судлаараа, маш сайн надаас өөр одоо өөр хүмүүсээс маш их зөвлөгөө аваараа. Тэгээд боломж болцоо бүх зүйлийг өөртөө бас ашиглаараа. Хин ч гэсэн болцоо та бүх зүйлийг ашиглаад
эрүүд болчихыг хүсэлгүй яг уу тэр бүх хүмүүст амжилт төсөө. А тэгээд энэ одоо цаг чинь нэлээ явчихлаа тий. А энэ цавшааныг ашиглаад би бас үг яа гэхэд намайг өвчтэй байхад одоо ингээд бүх сэтгэл зүрхээрээ асарсан одоо тий хүүдээ яг ингээд баярлаа гэдгээ үр хүүхдтэй ингээд тэр болгон хэлж чаддггүй юм байлээ. Яг энэ завшааныг ашиглаад хүүдээ маш их баярлалаа. Охноос минь өөртгөө өтершингөө одоо миний дэргэд одоо ингээд бүр гадны уулзуудын танаа охин юм да айгүй мундаг асарх юма гэж хэлэгд тэр одоо миний бэр охин намайг асарсан. Хэр бол одоо би одоо бэрэгтэй бол маш их хайртай, маш их баярлж явдаг. Одоо ингээд энийг бол одоо зүгээр үгээр хэлэхэд бараг миний нүдний нулимс гэхдээ одоо ингээд над дээр бол одоо энэ улсын өөрийнх нь хууль бол ийм байдаг юм байна л да. Ямарваа нэг гадны орны иргэд нийгмийн халамж үйлчлэгээ бүх төрлийн зүйлийг эхлэлтээрээ авах эрхтэй гэдэг. А тийм байдаг учраас над дээр төвт орчуулагч нар ирж ирсэн Монгол Монголоор Монгол хэлний орчуулагч шивэдээр орчуулагч нар ирж ирсэн. Тэр орчуулагч нар хүртэл манай одоо дөлгөөнийг хараад гайхаж ирсэн. Бид тэр төвшөө танаа хүрэн а тэгээд дөлгөөнийг таны охин гэж боддог байсан гэж хүртэл хэлж ирсэн. А хүмүүс тэгж харагдана гэдэг чинь хүмүүс бол зүгээр ороод гарч байгаа хүн тэгж харагдахтай гол биш. Надад өөрөө миний ингээд тэрэ төрүүлсэн охин шиг асарсан тохиндод маш их хайртай, маш их баяртай гэдгийг одоо хэлгээд аа тэгээд миний өөрөө охин ч гэсэн одоо сэтгэл зүрхээрээ ээжгээ дэмжижсэн, дэмжлэгөө яах вэ? Одоо хүний нутаг тентэ солонгос сурч ийсэн, одоо чадлаараа л бас дэмжлэг үзүүлж ийсэн. Аа тэгээд бас одоо миний төлөө одоо сүүгөө өргөөд манай уншаад хүлээн суусан ээжтэй ч бас их баярлалаа. Аа тэгээд бас ингээд өөр нэмж хэлэхэд одоо орчуулагчаар над дээр хүн дүүдэд орчуулагчаар ажиллаж исэн Монгол орчуулагч нарт бас их баярлалаа. Нэр зохиоч хэлэхэд Инхэ байна. Лавгсүрэн орчуулагч Лавгсүрэн орчуулагч Инхэ өөр бусад орчуулагчдээ Даваахүү бас сэтгэл зүрхээрээ надтай сүрдэ одоо ингээд бараг л нэг гэрч яхуу амьдраад сайн сайхан ингээд бүх зүй тусалж исэн одоо тийм анха нэг эркагийн нэрийг мартчихжээ. Бидний гэр бүлийнхэн бүгдэд нь энэ шивэд болсод намайг хүн хэцүү бүх үед тусалж дэмжижсэн бүх одоо таньдаг ах дүүн шиг болчихсон бүх улсуудад маш их баярлалаа. Намайг энэ имлэгт анх одоо ийм имлэг байдаг юмаа гэж хурж ирээд Монголоос дөнгөж ирээд нэг хон жоход хурж ирээд өөрхөө унаагаар анх хүүдгийн имлэгт хүрж өгөөд имлэгийн барааг залгуулсан бас сүхэгээ залуугаа төв сүхэ түүний гэр бүлийнхэнд би маш их баярлал талархаж явдаг. Альвэ зүй одоо тэ эхлэн зүв байгаад болгон сүултэй байна гэдэг бол би тэрийг их бэлгшээтэй. А миний имжлэгээний эхлэлийг тэр сүхэ бол маш гоё, маш зүв тавьж өгсөн. А тэгээ би маш зүв имлэгт одоо их сайхан имж нар шууд хандаж, шууд очисон даа өнөөдөр ингээд эрүүл сар болчоод их сайхан хүүхдүүдтэйгээ элэг бүтэн амьдрах хувь заяаг одоо гэж надад тэр хүмүүсийн одоо энэ олон хүмүүсийн дэмжлэг олгож өгсөн би одоо энэ улсуудаа маш их баярлалаа гэдгээ тэгэхээр сэтгэлээсээ хэлмээр байна. А надад бол урилга өчч өгөөд та энэ дээр ингээд түрээд ирээ бид нар танд ингээд эмдэг зааж өгөө дэмжлүүлж өгнө гэж ингээд анх хэлж өгсөн одоо хэлж ингээд явуулсан одоо манай дөлгөөний ээж одоо миний хот оюун надаа бас маш их баярлалаа. Тэр бол гарах гарцыг бол тэр надад зааж өгсөн. А бас тэгээд урилга өчч явуулсан дөлгөөний маань үеэлэн одоо хин сүлдээдээ а тэгэд дөлгөөний ихч марта цогоо гэл энэ бүх улсууд энэ сэтгэл зүрх энэ бүх улсуудын дэмжлэг энэ бүх улсуудын одоо над руу чиглэсэн хайрын хүчинд өнөөдрийг гээд одоо хажуу тавьж болгоноа ингээд яриа суучаад та баяртай байна. За баярлалаа. За. За. За тэгээд төгсгөлд нь бас өнөөдөр болвол ингээд маш олон улсууд одоо хүссэн учраас за тэгээ тэр олон бүх улсуудад одоо энэ бүгдийг яриад ахаар айгүй хэцүү. Аа тэгээд ингээд тавчхан ярихаар ингээд бас ингээд ойлгуулж өгч чадахгүй байсан учраас аа энэ бүгдийг одоо бүр ингээд тусгаад угаар болгоо ээжүүдээр сууж ингээд ярьлаа. За тэгээд энчэнээс ингээд ээжийг ингээд хар одоо харсан одоо хажууд нь асарсан энэ хугацаанд ингээд
одоо залуу хүний хувьд би хувь хүний хувьд ойлгож авсан юм нь бол маш их байгаа. Тэгээд тэнцэнэс зүгээр онцлоод хэлэхэд одоо хоёрхан ямийг би бүр онцолж хэлмээр байна. Одоо энийг сонсож байгаа үзэж байгаа усуудад за нэгдүгürt юу вэ гэхээр энэ хагалгаанд орох ямарваа нэгэн эмч эмгэлэгт те хагалгаанд орох одоо энэ процесс бол өвчтөн таныг эмчилж байгаа эмч хоёрын та хоёрын хамтын ажиллагаа гэдэг ямийг аягуулсан ойлгож авсан. А манай монголчууд зарим нэг усуд л хаа би өвдсөн эмчил намайг аврах ёстой гэж өөрийгөө ингээ хайчдаг. Энэ би буруу юм бэлээ. Та эмч та хоёр хамтарч энэ өвчтөнд өвчтөө тэмцэж байгаа. Та өөрөө тэн дээр итэх зүтгэлтэй, та өөрөө тэрэн дээр оролцоотой байхгүй бол 1000 эмч таны энэ өвчийг дарах гэж тийм хичээгээд энэ бол бас нэг талаараа үр дүнд хүрэхгүй шүү. Энийг би ээжийнхаа одоо яг энэ үйлдэлүүдээр олж харсан. Нэг талаас эмч аягүй сайн зүтгэс эмч аягүй сайн хичээж ажилласан, нөгөө талаас ээж хүртэл ингээд өөрийнхөө энэ илгээ өөрийгөө эрүүл болохын тулд ямар их дасгал хийж, ямар их хөдөлмөрсөн эмчийн хийсэн тэр бүх дасгалыг яг л одоо бүр ингээд ажил болгож ингээд хийсний үрдэнд үндсэн дээрээс өөрөө ингээд босч ирсэн. Тэгэхээр ингээд эмч өвчтөн хоёрын хамтын ажиллагаанаас тэр өвчин бол ялан дээж гардаг юм байна гэдэг энэ үйл явдлаас харсан. За тэгэхээр бас нэг хамгийн чухал юм нь юу вэ гэхээр бид нар залуудаа өөрийгөө аягуулсан хайрлаж гаманжаах хэрэгтэй байна. Бид нар эмгэлэг дээр ингээ очичоо миний тэр өвдчихлөө, миний энэ өвдчихлөө, миний энэ би муудчихлаа. Энийг та нэг эмчлээд гэж нэг альптаа юм шиг яг эмчэд ингэж хандах яг үндэ бол аягуул утгагүй юм бэ лээ гэдгийг аягуулсан ойлгож хасан. Бид нар тэрийг өвдүүлэхгүй байх, бид нар өөрөө биендээ арчаатай байх, бид нар тасгал сургуул хийж өөрийнхөө эрүүл мэндтэй анхаарах тэр болцоо бид нар бүгдд нь байсан уу? Байсан. Тэгээ яагаад тэр болцоог ашиглахгүйгаар хамгийн эцэст нь өвдчихгүйтэй за эмчэл намайг аврах ёстой гэсэн шиг ингэж тэр хүн дээр очиж ингэ та одоо намайг аврах. Миний тэр өвдсөн энийг хэдэг гэдэг гэж хэлэх нь айгүй тийм надад бүсүүлдэ айгүй тийм утгагүй санагдсан. Тэгэхээр ингээд бид өөрсдөө хичээх хэрэгтэй. Хичээх хэрэгтэй мөч. Тэр дундаа залуучууд бид нэр маш сайн дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй. Идж байгаа хоолтой бид нар анхаарах хэрэгтэй юм байна. Бүр залуугаасаа дээрэс нь бид нар ажил амралт хоёроо цогцоолох хэрэгтэй юм байна. Бид нар нэг алфтаа юм шиг хэмцдэгээр очил та намайг эдгээр гэдэг. Би танд мөнгө чинь төлнө. Энэ бол нэг тийм нэг тийм айгүй зөв шийдэл биш юм байна. Өөрөө л өөрийгөө харилт байх хэрэгтэй. Өөрөө өөрийгөө хайрлах хэрэгтэй байлээ гэдэг юм айгүй сайн ойлгосон. Тэгэхээр энийг энэ миний сүулт хэлсэн энэ хоёр юмыг манай эмчлэгчнэр одоо хүм залуучууд болон за тэгээд нөгөө яг өвдсөн тэр улсууд манай ойлгож бас ухаараасаа гэдгийг юм ингээд төгсгөлд нь хэлмээр байна. А би бас нэг юм хэлэнт нэмэт хэлчихэд юу манай Монголоос хүмүүс над руу аявах залаад байгаа байхгүй юу? А ингээд та уцаа аваач ээ та ингээд чи тэгээч гээд тэгэхээр зэрэг уцаах яад боломжгүй байна гэхэд зэрэг би өглөө 6 цаг 6:08 автобус суухын тулд өглөөний 5:30-д босоо 6:08 автобус суугаад ажилдаа явдаг. Орой би ажилласаа гэртээ орж ирэхэд 4 цаг болдог. Монголд маань тэгэхээр зөвшөний 11:12 очиж байгаа байхгүй юу? Би өглөөний 5:06 цагт нөө залгаачаа та уцаа аваач гэдэг болцоотой юу ярих юм зүгээр ажилдаа амжих гэдэг ингээд гүйж байгаа сандарч байгаа ч явж байгаа. Орой ингээд 4 цагт ажиллаас тараад ороод ирэхэд нөгөө Монголын маань хүмүүс нь унтцсан байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ хоёрын хооронд тэгээд цагийн 6:07 цаг. Тэгэхээр зэрэг би уцаа авах ингээд ярих ямар боломжгүй болж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг намайг энэ хүн өөрөө идэгчгээд эрүү сайхан болчгоод хариу хэлэхгүй юунтэй одоо ингээд бараг өнөрхөө тонирхаад байгаа юм гэж битгий хүмүүс манд бодороо энэ цагийн зүрүү миний ажил дээр очиод л уцаа авч чадахгүй уцаа авах боломжч байхгүй одоо тийм тавигдах шаардлага байдаг учраас а тэгэхээр зэрэг ингээд намайг яад уцаа авахгүй байгаа юм бэ гэдэг нь ийм учиртай шүү. Тийм учраас нэгдсэн нэг ингээд хүмүүст ийм учиртай гэдэг өнөөдрийн яриагаар ярьж байгаа. А тэгээд ингээд надад тусалсан эрүүлэнд анхаарахад бүх зүйлээ зориулсан бүх хүмүүст ингээд баярлалаа. Та бүгдэд хамгийн сайн сайхан хамгийн эрүүл мэндийг аз жаргалыг өргөх гэр чинь элэг бүтэн байхыг одоо үлзээтэй эрүүл өргөе. А хүмүүс минь өөрсдөө эрүүл мэндтэй маш сайн анхаараараа битгий таргалаараа тий а тэгээд нэгэн таргалцсан бол та одоо турхи хичээгээрээ илгээ битгий өөхлүүлээрээ илэх ингээд өвдөд эхлэхээрээ их хэцүү шаналгаатай маш их хэцүү гэдгийг бодороо а тэгээд өвчин гэдэг бол
өөрийнхөө эрүүл мэндийг хайрлна гэдэг бол ахトゥу хамаатан садан гэр бүлтэй зориулж байгаа өөрийн чинь хайр юм байлээ шүү. Одоо ингээд эх амир өгөхөд хүн дээр өтөхөр бүр ойр очныхаа бүх хүмүүсийг хямраадаг юм байлээ. Сэтгэл зүрхийн хямраадаг юм байна, эдийн засгаар хямраадаг юм байна. Ийм учраас та өөрийгөө ингээд хайрлаад эрүүл мэндэ хайрлаад эрүүл байжхад бол бүх хүмүүсээ хайрлж ийна л гэсэн үг юм байлээ гэдгийг маш сайн ойлгороо. А тэгээд анхаарал тавьсан баярлалаа. Аз жаргал хүсье. За тэгээд ээжийн тэр ажилтаа цагт нь холбогдож чадахгүй болсууд маань текст бичээд үлдээж болно. Аа эсвэл одоо тий ауди войс бас үлдээгээд болно. Аа тий ээж өөрөө ажлынхаа бусад цагаар ингээд хариулаад амарч ах үедээ тэр хариулаад юм явдаг байгаа шүү. Аа гэхдээ бас нэг хариулт чадахгүй байгаа байхгүй яа. Зарим нь бол бүр ингээд бүр огт мэдхгүй юмнууд бас асуугаад идэх шүү. Тэгэхээр аль болох мэдхгүй юм дээр мэдээж мэдхгүй ч ямар мэддэг царайлах гад худлаа ярилтаа юм шүү дээ. А тэгээд ямар би ямар цагаачаа альбины шивдэр гараад цагаачаа альбины хаалж шүү. А өөрийнхөө түүхийг биш. Би зөвхөн л өөрийнхөө түүхийг энэ улсад ингээд дэмжилдэг юм байлээ шүү гэдгээр би өөрийнхөө би өвчтөн би ийм учраас өвчтнийхээ л хүрээнд ярина шүү дээ. Халиа тэг дарганы хүрээнд танаа орны шийдэхгүй гэдэг чийж бол би мэдэрчгүй чадахчгүй юм чинь мэдхгүй юмаа мэдхгүй хүний ажилтаа садаа олж болохгүй ийм учраас бол одоо ингээд та бүгдэд ярьж байгаа баярлаа. За баярлалаа, ингээд дуусгая та. Дараагийн подкастаараа эргэж олцъя.